За одоо бид нар болохоор нөгөө төрүүн сурагч ба дагалдагч. Тэр харилцааны талаар үздсэн байгаа шүү дээ. Тэгэхээр Есүс өөрөө бол жинхэнэ дагуулдаг нэгний маш том. Маш том биш ээ. Ерөөсө харах хэвчээ цорын ганц жишээ нөхгүй. Есүс Христдээс л бид нар жинхэнэ дагуулна гэж юу ядгийг сурж байгаа шүү. Хэрэв бид нар жинхэнэ дагуулдаг нэгний зүрхийг нь авчих юм бол бид нар хэрэггүй хямралаас хэрэггүй одоо дагалдагчаас маш их хэмээ хүлээж идэг тэр одоо хэрэггүй юмнуудаас ангижрах байхгүй. Бид нар өөрсдийнхөө сэтгэл зүрхийг хамгаална, өөрсдийнхөө эмоциг хамгаална. Яг юун дээр би гол анхаарах хэрэгтэй вэ гэдгийг мэднэ. Яг ямар асуудууд нь тийм чухал биш вэ гэдгийг мэднэ. Тэгэхээр жинхэнэ дагуулагч бол Есүс Христ өөрөө байгаа байхгүй. Жинхэнэ дагалдагч байна гэдэг бол мэдээж бид нар Есүс Христийг дагаж байсан дагалдагч нараас бид нар харсан. Тэгвэл бас түүнийг дагаж байсан дагалдагч болгон бол жинхэнэ байгаагүй юм аа. Замын дундаас буцах маш олон шалтгаанууд байдаг. Тэгээ бид нар энэ бол байж болдгийн байна, иймэрхүү юм гардгийн байна гэдэг Есүсийг дагаж байсан хүмүүсээс ч бид нар харсан. Тэгэхээр яах вэ гэхээр бас л адилхан зүрх сэтгэлээ хамгаалаад урагшлана гэсэн. Харин одоо бол бид нар эцэг ба хүүгийн харилцаа гэдэг юм руу орох гэж байна. Эцэг ба хүүгийн харилцаа. Одоо 2017 он гэдэг бол Бурхан эцэг өөрийгөө маш хүчтэйгээр илэрхийлэн харуулах жил байгаа байхгүй. Бурхан өөрийнхөө хэлсэн үгийг өөрөө гүйцэтгүүлэх тийм жил байгаа. Гэтэ зөвхөн 2017 он биш. 2017 оноос эхэлж байгаа юм. Иш үзүүлгийн үгсээрээ болов. Тэгэхээр эцэг хүүгийн харилцаа гэдэг бол үнэхээр Христийн сүмийг бол барьж байгуулдаг зүйл нөхгүй. Есүс Христ сүмийн төлөө насарсан гэж Библи хэлдэг шээ. Тэгэхээр тэр сүмийг төрсөн байхын төлөө Есүс насарсан байгаа байхгүй. Тийм л үнэтэй сүм. Тэгэхээр сүм бол эцэгийнхээ хүслийг гүйцэлдүүлээд загалмай дээр өөрийгөө даруухан аваачсан тэр хүүгийн хүслийн үр дүнд нь төрсөн байхгүй. Тэгэхээр сүм бол эцэг ба хүүгийн харилцаа гэдэг одоо энэ нандин юм одоо ойлголт одоо энэ үн цэн дотор буй болох хэвээр сүм өөрөө. Маш олон христийн сүмүүд өнөөдөр явах арга барилаа өөртөө сонгож. Зарим нь манайх зүгээр л дагалдагч л бэлдээ гэж байна. Гэхдээ дагалдагч яаж бэлдэхээ сайн мэдэхгүй. Зарим нь гүйгүй манайх дагалдагч бэлдэхгүй манайх зүгээр нээлттэй хэсэм бүлгэрэл явъя. Алиных нь ч тухай Библиэлд яриагүй. Библиэлд өргөө гэр гэж сүмийг нэрлэхдээ яагаад өргөө гэр гэсэн? Яагаад тэргүүнийн Есүс Христ тэр өргөө гэрийг авч явдаг нь Бурхны хөвгүүд. Бүгдийг санаачсан нь эцэг өөрөө байгаа хэрэг. Тэгэхээр Бурхан эцэг өөрөө хүүгээ энэ дэлхий рүү илгээхдээ ямар сүмийг хүсээд байсан бэ гэхээр хүүгээр нь дамжуулаад өөрийнх нь хүүхдүүд болох тэр хүмүүсээр дүүрсэн сүмийг л харсан шин. Ердөө л тэр сүм байхгүй юу? Тэгээм учраас бид нэр сүм гэж нэрлэхдээ өргөө гэж нэрлдэг. Бидний гэр орон эн чинь бидний өргөө, бидний эзэн Есүс Христ өөрөө тэргүүн нь. Бид нэр өөрсдөө энэ чуулганы чинь амьд чулуунууд нь. Тэгээм учраас эцэг хүүхийн барилдлага гэдэг бол эрүүл сүм дотор заавал байх ёстой шинж тэмдэг. Ята хүчин зүйлч гэдэг юм уу хамгийн чухал юм л энэ байгаад байна. Тэм учраас хотын сүм бол сургагч ба дагалдагчийн харилцаач хөгжин эцэг ба хүүгийн харилцаач хөгжин. Яагаад гэвэл сургаж байгаа нь дагуулж явахта эцэг болж төлөвшдөг. Дагж байгаа нь сургагдаад явж явахта дагаа явж явахта хүүгийн зүрхийг өмсдөг байхгүй юу? Тэм учраас энэ сургагч дагалдагч гэдэг энэ нандин харилцааг бид нар хичнээн хүчтэй хөгжүүлэх тусам эцэг хүүгийн барилдлага гэдэг чинь батжих маш одоо үндсэн чухал зүйл нь болчих. Хотын сүм бол эрүүл сүм байна. Эрүүл байна гэдэг нь эцэгтэй байна гэсэн. Энэ сүм зөвхөн пастрын үйлчлэл дээр тогтдохгүй. Энэ сүм бол эцэг хүүгийн барилдлага дээр тогтно. Эцэг сүнсний эцгүүд гэж байна. Эцгүүдийн хүүгүүд нь гэж байна. Хүүхдүүд нь гэж байна. Тэгээд дагалдагч нар гэж байна, сургагч нар гэж байна.
Христийн чуулган ингэж ээжл сая одоо нийгэмдээ нөлөөлнө. Ингэж ээжл хүмүүс биднийг хараад аргагүй бурхны хүүхдүүд юм, яа гэвэл та нар бие биенэ ямар бурхны хайраар хайрладаг юм байна гэж хэлсэн ш. Эцэггүй өнчин хүүхдүүд хизээж бие биенийгээ үхтэл хайрлаж чадахгүй байхгүй. Тийм учраас эцэг хүүгийн барилдлага буюу эцэг хүүгийн харилцаа гэж энэ бол өстой. Үнэхээр одоо зөвхөн Монголын сүм чуулганд биш ээ. Дэлхийн даяар сүм чуулгануудад алдагдсан байхгүй, алга болсон, байхгүй болсон. Анхны сүмүүд 1-р зуунд бий болж хахад тэднийг баяжтэй тэднийг сүмийн эцгүүд, анхны эцгүүд, апостол эцгүүд гэж нэрлэдэг байсан байхгүй. Эцгүүд гэж нэрлэдэг байсан. Тэгээ яванда тэр нэр устж алга болсон. Харин тэр нэр хаана үлдсэн бэ гэхээр католик шашинд л үлдсэн ба. Католик шашин өөрсдийнхөө удирдах яваа хүмүүсийг лам эцэг, ламтан эцэг одоо орчуулгаар нь бол тэгж хэлдэг л дээ. Тахилч. Эцэг. Эцэг минь э гэж дууддаг. Яа дээр тэд нар чинь нэг тийм онцгой харилцааг хараад байгаа байхгүй тийчээ. Энэ бол зүгээр нэг одоо пасторлал намайг одоо өрөвдөөл, намайг инкрилэл миний төлөө залбираад яваад идэг хүн биш. Энэ чинь миний эцэг гэдэг тэр хүмүүс чинь тийм нэг онцгой юм харчаад байна шүү. Харин христийн чуулгануудад энэ алга болсон. Тэгээ христийн чуулганд байна шүү дээ. Эцэг байхгүй болоод ирэхээр юу бий болох вэ гэхээр одоо орчин үеийн сүм чуулганудад юу болж байна? Орчин үеийн христчэн байгууллагуудад юу болж байна? Тэр чигээрээ хэрүүл тэмцэл. Яага юугаа булаалда хэрүүлдэ тэмцэлдээд идэм бэ? Яа гэвэл эцэг байхгүй. А тэгээд тэд нар ерөөсөө эцэг байхгүй учраас тэд нар бие биенийхээ зан чанарыг хүлцэн дэвчэж чаддгүй. Зан чанарын зөрчилдөөн гарч ирж байгаа. Дээрээс нь төвчээр гэж юус байхгүй. Эцэг вэжэж хүүхдээ сургах биш, хүүхдээ бүр сахилгажуулна. Айл тийм байдаг өстэй. Айлын аав хүн тийм ээ, хүүхдүүдээ тийм ээ, чи ахыгаа төвчж өнгөрөөж ах хэрэгтэй, чи дүүгээ төвчих хэрэгтэй. Биднийг төвчээр сургаж яадаг. Биднийг биенийгээ ямар ч болцолгүйгээр хайрлахад сургаж яадаг шүү дээ. Зүгээр махан бие маань эцгүүд шүү дээ. Сайн эцэг бол тэгж сургадаг байхгүй юу? Хүүхдүүдтэй те маа тэдэн төрөг маа ийм юм гэж өгөхөөсөө илүүгээр яаж аавыгаа, яаж ээжигээ, яаж уус их орноо, яаж одоо хажууд хамт амьдарж байгаа ахыгаа, эгчигээ, дүү нарыгаа яаж тэнүүн зүрхээр хайрлах вэ? Яаж уучлалдаг байх вэ? Хоорондоо хэрэлдэж болохгүй, хоорондоо эв найртай байх. Ерөөсө мөнгөөр худалдаж авч болдоггүй тэр үнсэнийг эцэгл зааж өгдөг байхгүй. Хэрэв хүүхэд тэрийг эсэргүүцэх юм бол эцэг сахилгажуулах арганд орно шүү дээ. Хүүхдийг сахилгажуулна. Хэрэгтэй гэж үзвэл бүр шийтгэнэ. Тэгэхээр энэ одоо чухал ажилгаа алдагдаад байхгүй болчоор сүм дотор бүгд эцэг. Бүгд эцэг бишээ. Бүгд өдөрдөгч. Бүгд өөрсдийнхөө ороо. Хүн болгон л одоо шүүгчд нам дээр гардаг шээ, тэ? Хүн болгон өөрийнхөө нүдэн зөв гэж харагдсан зүйлээр хийдэг болж байгаа. Тэгэхээр эцэггүй байгаа учраас сүм чуулган одоо хагарал, бутрал, одоо зөрчилдөөн, удирдлагын багийн доторх одоо эв найргүй байдал, бие биенийгээ үл төвчдөг, одоо бие биенийгээ байнга эсэргүүцдэг, одоо хоорондоо бүр тийм уул нэг эзэн, нэг сүнс, нэг бурхан, нэг эцэгт итгэдэг мөртлөө бүр ингээд бие биенээ үзэн ядах хэмжээнд хүрсэн. Гайх юм юу ч байхгүй. Яагаад гэвэл үнэхээр эцэг байхгүй. Харин эцэг байвал юу хийх вэ гэхээр эцэг сахилгажуулна. Эцэг зүрхэнд байгаагаа зүрх рүү хийж өгнө. Эцэг зорилгыг чинь харуулж өгнө. Эцэг чиглэлийг чинь зааж өгч байгаа хэрэг. Тэгэл бүгд тэр зорилго руу, тэр чиглэл рүү эцгийн зүрхэнд хийж байгаа тэр зүйлийг аваад тэгээс сахилгажуулагдаад урагшаагаа явдаг. Хинэн ч хэнийг хинэгнийг өөрөөсөө дээр доор гэж үзэх боломжгүй. Яг л эцэг гэрт байвал тэгж үзхийг зөвшөөрөхгүй. Энэ надаас дээр, би энээс дээр гэж үзхийг таны гэрт аа байдаг бол зөвшөөрөхгүй байхгүй. Тэгэхээр эрүүл сүмийн онцлог шинж тэмдэг. Яагаад танаас сүм өөрийгөө эрүүл гэж байгаа юм бэ? Яагаад гэвэл бидний дээр эцгүүд байдаг учраас. Сүмийн пастор нь зөвхөн пастор биш. Бүр сүмийнхээ эцгүүд нь эцэг нь болсон байгаа учраас. Эхнэр нөхөр хоёр хоёулаа пастор байгаа тохиолдолд тэр чинь сүнсний эцгүүд шүү. Тэр сүнсний эцгүүч дээрээ бас эцэгтэй байх хэрэгтэй шүү. Сахилгажуулж яадаг. Тэднийгээ сургаж байдаг.
Салхилжуулахын хүмүүс тэгэл дандаа нэг юм загнах юм байна. Одоо ингээд дураар нь юм хийлгэхгүй юм байна. Ингээд дандаа бодоод байдаг. Хэрэгтэй гэж үзвэл дураар нь аашлуулахгүй. Бид нар дураараа дөрөх гэж Христэд итгээгүү. Бид нар би дураараа зөндөө амьдарсан одоо болио гэд таны одоо хүсэл зорилгоор би амьдрья гэд бууж өгсөн хүмүүс. Энд бол ерөөс дураараа амьдрах гэдэг ойлголт байх ёсгүй юм. А буруу яваад байгаа бол ятгах ёстой, зэмлэх ёстой, ойлох ёстой хэрэгтэй гэж үзвэл таныг бүр зам руу ч авчирсан байхын тулд эцэг ямар л хайр өгдгийг тэр бүх хайрынхаа одоо хэмжигдэхүүнээр одоо хүүхдтэйгээ харьцаж л таарна шүү дээ. Тэгэхээр эрүүлсэн бол хүчрэх эцгүүдтэй. Хүчрэх эцэгтэй байгаа л тэр сүм үнэхээр эрүүл байж чадна. Одоо өнөөдөр сүм чуулганууд яаж сүмээ эрүүл байлгах вэ гэж ярьж л байгаа. Тэр энэ чинь тэнгэрээс тогтсон тогтолцоог бид нар газрын тогтолцоогоор солиод нэмэргүй байхгүй юу? Газрын тогтолцоогоор солиод ингүүл эрүүл байх юм байна. Байнга сургалт хийж байх юм байна. Байнга л хүмүүсийнхаа таригтлогоо салих оруулж байх юм байна. Хүмүүс толгоондоо салих оруулах хэсэг нь тэр хүний өөрийнх нь хариуцлага байхгүй юу? Харин бид нар эцэгтэй байх юм бол эцэг хизээ хүүхдүүдэд сургах уу? Хизээ хүүхдүүддээ өвөө шилжүүлэх үү? Хизээ хүүхдэд сахилгажуулах уу? Хизээ мэрэгэн ухаан дамжигдах уу? Эцэг өөрөө мэдээ хийчихэж байгаа хэрэг. Тэгэхээр өнөөдөр бол 21-р зууны зууны Христийн сүм дотор эцэг байхгүй бол энэ зүгээр л асрамжин газар. Ингэж хэлэхлээр зэрэг одоо сүм чуулганууд мэдээж хэрэг дургуцхал байх л да. Тэгвэл бид нар дургуцаа яхад үнэн бодит байдал ийм л байхгүй. Бид нар өште сайн мэдээний дөрвөн ном байгаа. Матай, Марк, Лук, Йохан гэд. Энэ дөрвөн номон дээр Есүс хүмүүст эцгийг л ярьсан. Дан эцгийг л ярьсан ш. Энэ бол та нарын аав юм аа. Эцэг чинь ингэж хүсдэг юм аа. Эцэг чинь ингэж хайрладаг юм аа. Эцэг чинь ингэхээр чинь уурладаг юм аа. Эцэг чинь энийг хараад таалддаг юм аа. Эцэг чинь намайг явууллаа. Эцэг надад хийснийг би хэллээ. Эцэг үйлт гэж харуулсныг нь би үйлдлээ. Есүс өөр хэнийг ч сурталчлаагүй, хэнийг ч рекламдаагүй. Есүс хүн төрлөختөнд Израиль гэдэг үндэснээр дамжуулаа. Бурхан эцэг чинь ийм юм аа гэдгийг л бидэнд тайлбарж өгөхөр ирсэн юм. Тэр эцгийг тайлбарлахаар эцгээс биднийлөө ирсэн баг. Тэгээ тэн дундаа сүмийг ярьж ирсэн. Петрэс асуудаг, та нар намайг хин гэж бодож байна. Петр хэлдэг тийм ээ. Та бол бурхны хүү юм аа, аврагч юм аа гэж. Тэгэхэд Есүс хэлсэн чи ямар ухаантай бай, заргагүй намайг дагаж байгаа юм чи гээг баг. Зүйтэй. Чамд энийг эцэг минь илэрхийлж гэж байгаа шин. Эцэг Петрт Наа чи миний хүү юм а. Би чам руу илгээс юм а гэж илэрхийлчихэж байгаа хгүй. Яагаад эцэггүй хоёр тийм одоо уялдаатай ажиллаад байна вэ? Гүй сүмийг биднэрт харуулж байна шүү дээ. Нэгдүгээр зуунд болж исэн тэр үйл явдал. Нэгдүгээр зуунаас өмнө Есүс Христийг энэ дэлхий дээр амьдарч байхад болж исэн бүх үйл явдал 21-р зуунд ингэж давтагдах юм а, ингэж гарч ирэх юм а гэдэг л зүгээр жишээгээр зүгээр өөрсдийнхөө амьдралаар өөрийнхөө амьдралаар Есүс ингэ харуулчихж байгаа байхгүй. Есүс өөрөө хүний бие дотор амьдарч байсан. Одоо бид нар бүгд хүний бие дотор байгаа. Есүс эцэгтэйгээ холбоотой байсан. Одоо бид нар ч гэсэн эцэгтэй холбоотой. Есүсийн хийж байгаа бүхнийг бид нар хийнэ. Яагад вэ? Есүс бидэнд амласан ариун сүнсээ өгсөн. Тэгвэл эцэгтэйгээ хамт хэрхэн эцгээс авсан илчилт дээр сүм чуулганыг байгуулад сүм чуулганыг төрүүлээд өргөөгөө яаж авч явахыг Есүс харуулсан байхгүй. Есүс юу гэж хэлсэн бэхээр гүйгүй миний ярьж байгаа надаас биш эцгээс. А миний хийж байгаа нь би дураараа хийгээгүй. Эцэг намайг хий гэсэн учраас би хийж байгаа маа. Бид нар яг ингэх байхгүй юу? Бид нар ч гэсэн эцэг ярь гэснийг ярина. Бид нар эцэг хийгээд харуулж байгаа зүйлсийг бид нар хийнэ. Тэгээд өргөө гэрийг нь авч явна. Энэ өргөө, энэ чуулганы чинь аав нь бурхан эцэг. Дээрээс нь энэ өргөө гэрийн минь харжээ гэд томлоо тавьсан эцгүүд төрүүлээд гаргацсан эцгүүд нь ээж. Тэргүүн болох Есүс Христ нь байж. Тэгэхээр Есүсийн газар дэлхий дээр амьдарч байхдаа эцэгтэйгээ тэр ямар л харилцаа хамааралтай байсан тэр чинь өнөөдрийн бидний харилцаа ахгүй та.
бид нарт өгөгдсөн харилцаа байхгүй. Тэрийг л Есүс махан бие дотор амьдарч байхдаа бид нарт харуулсан. Одоо бид нарт нөгөө юу байна гэсэн үг? Загвар. Эцэг хүүгийн харилцаа яг ийм байх юма гэдгийг Есүс өөрийнхөө эцэгтэй хамтран одоо ажиллаж энэ газар дээр амьдарч байхдаа бид нарт харуулад үлдээсэн байхгүй. Тийм учраас сүм чуулган өнөөдөр эцэгтэй байх ёстой. Сүм чуулган ба штэ. Өнөөдрийн одоо энэ бүр бурхны цаг чинь өөрө шаардаад байна. Бурхан эцэг чинь өөрийгөө эцэг нь юмаа гээд өөрийнх нь нэрээр, өөрийнх нь хүүгийн нэрээр аврагдсан хүмүүст өөрийгөө таниулах гээд байна. Тэгэхээр тэр цаг ирчээд байгаа учраас сүм чуулганд одоо эцэггүйгээр цаашгаа явах боломжгүй гэдэг нь бүр мэдрэгдэж эхэлчихэж байгаа байхгүй. Хэрэв эцгүүд байдаггүй сүм байх юм бол ямар мундаг авралын зар тараагаал идгээгээл одоо яаж хөлөөлөл яаж ч мундаг байзаа 10 сая 20 сая 30 сая хүнтэй болсон ч зүгээр л асрамжийн газар энэ бол хараа бид нар хүүхдийн асрамжийн газрыг мэднэ зарим маань тийшээ очиж байсан тийм ээ хүмүүс сайхан сэтгэлээрээ сайхан байшин барьж өгдөг хүмүүс сайхан сэтгэлээрээ хамгийн сайхан орыг хамгийн сайхан хүнжилгуудаас дэвсгэр хамгийн сайхан л одоо зураг хөрөг хамгийн мундаг тоглоом сүлийн үеийн одоо техник технологи бүгдийг авч өгдөг тэр хүмүүсийг одоо бид нар өөрсдийнхөө хүмүүсүүдэд авч өгч чадахгүй хэмжээний үнэтэй хувцаар авцуулдаг. Тэглээгээ тэр асрамжийн газар хөвөрөл байх байхгүй. Тэнд эцэггүй, ихгүй, өнчин хүмүүсүүд амьдардаг. Тэднэрт мэдээч хэрэг хүмүүс ингээд дэлхийн бүх хүмүүс тусалж байгаа сайхан ч гэсэн тэднээс асуух юм бол тэд нар надад энэ бүхэн хэрэггүй надад аав ээж хэрэгтэй л гэж хэл. Ядуу байна уу? Би хаана амьдарч байна хамаагүй хүүхд тэгж л хэлнэ байхгүй юу? Гүйгүй би ядуу байсан ч хамаагүй надад аав хэрэгтэй надад ээж хэрэгтэй. Тэгэл би гэр бүлтэй олоо амьдрмаар. Бид нар тэр хүүхдүүдийг ямар ч үнэтэй ямар одоо тэр хэрэгцээг хангах чадахгүй байхгүй юу? Тэгвэл сүм яагаад хангагдах ёстой гэж. Сүм юуроос хангагдахгүй байхгүй юу? Ямар мундаг байгаад, яацэн ийцэн байгаад, эцэг хүү гэдэг тэр Есүс Христ ба түүний эцэг бурхан түүнээс одоо тэр амьд жишээнээс одоо төрж гарсан хүмүүд огтуд эцгүүд байхгүй юм бол зүгээр л асрамжийн газар, маш үнэтэй, маш их хөрөнгө оруулалттай асрамжийн газар. Зарим хүмүүс асрамжийн газар дуртай байх ба. Яа тэгвэл бүх юм нь бэлэн байна. Сайхан байна. Юу ч санаа зовх юм аа. Юу ч ирэн хайх хэрэг алах шүү дээ. Тийм биз дээ. Өнөөдрийнхөө хоолыг яаж олж идэг? Яах вэ? Заас марах. Яах вэ? Би сургуульд ороход хэн миний формыг санаа зовх юм байхгүй гэж бодох бах. Түүнчлэн сүм ч гэсэндээ оо тэгэл бурхан эцгийг ирэн хай ядаргаатай юм. Зүгээр бүтэн сайдэр цуглаанд нь яваал гэл 11 өгөөд гэл пастор нь миний төлөө залбирал. Ингээл болдгоом уу? Энд чинь зүгээр болж ш. Найс болж ш. Бити илүү төвхтэй юм хэлээд байгаа чи гэж хэлж болно. Тэгээ тэр хэмээр амьдрыг шийдэж болно. Гэхдээ тэгж амьдрыг гэхэд одоо би хэлж мэдэхгүй. Ямар ч гэсэн цаг бол тийм байха болцсон юм аа. Өнөөдөр бол эцгийн цаг байхгүй. Тэнгэрлэг эцгийн өөрийнх нь цаг. Тэнгэрлэг эцгийн өөрийнх нь цаг гэдэг чи тэр өөрө гарч ирнэ гэсэн үг байхгүй юу? Хүү нэг удаа гарч ирсэн байхгүй юу? Гарч ирсэн, төрсэн, амьдэрсэн, хүн төрлөختөн аалсан тэрийг доромжилсан. Дагалдагч нар түүнийг дагсан, дараад нь үхсэн, хатан булшинд хийсэн, дахин амьсан. Тэгээд харах нүдэн дээр нь дээшээ өргөгцсөн одоо эцгийн баруун гартал байгаа бөгөөд бид нар сүнслэг байр суурийг тэнд бэлдээд өгсөн. Харин одоо аав эцэг жинк утгаараа гарч ирнэ. Тийм учраас яагаад эцэг өөрөө гарч ирж байгаа юм? Яагаад гэвэл түүний цаг эхэлчихэж байгаа юм. Түүний цаг эхэлсэн. Түүний цаг эхэлсэн учраас тэр өөрийнхөө юм хийх болно. Тэр өөрийнхөө хүүхдүүдийг цуглуулах болно. Тэр өөрийнхөө хүүхдүүдийг өөр лүгээ татах болно. Бурхан лөө хүүхэд нь эцэг рүүгээ яаж татагддаг юм бэ гэдгийг бид нар харах байхгүй юу? Бид нар харах биш. Бид нар өөрсдөө татагддаг байхгүй юу? Бид нар хизээч заа юу? Христэд итгэснээсээ хойш Бурхан эцэг рүүгээ тэгж татагдаж байгааг мэдрээгүй. Харин одоо цаг ирсэн учраас тэр хайр, тэр эцгийн зүрх хүүхнийг бүрэх шүү дээ. Биднийг хамтдан татаал гоё байна те гэж хин ч хэлэхгүй. Харин бүгд хувь хуваараа түүн рүү татагдах байхгүй. Маш сэтгэл хөдлөмөр, догдолмоор бас үнэхээр эцэг намайг татчихад, эцэг одоо таныг татчихад заа юу.
хүн биш дээ. Жинхэнэ утгаараа хажууд байгаа нэг нэгэ хайрлах, уучлах, өршөөх гэж жинхэнэ утгаараа явна. Яг амьд бурхан таныг татчихсан шүү дээ. Өөрлөг, өөрлөг бүр ингэ ойртуулж байгаа байхгүй. Тийм учраас эцэг ба хүүгийн барилдлаг, Монгол их сайхан үг шүү дээ энэ барилдлаг гэдэг чинь бүр. Бүр салахгүй бүр ингээд эхлэл төгсгөл байхгүй, ямар ч тийм албаны юм байхгүй, тийм нэг тийм үнэхээр янзын одоо харилцаа байхгүй. Эцэг хүүгийн барилдлаг гэдэг чинь бүр ингээд бүр одоо ингээд бүр нэвчсэн, бие биендээ нэвчсэн. Хотын сүм ийм сүм байна. Сүмүүдэд бурхан яг энийг байгуулна угаасаа. Тэгжээч сүм газар дэлхий дээрх төр түүний засгийн газар нь олно. Газар дэлхий дээр эцэг хүү хоёрыг төлөөлч чад. Өөр сүм яахын тулд орших хэрэгтэй юм бэ ер нь? Зүгээр л нэг те Христийн сүмийн тоог нэгээр нэмхийн тулд биш аахгүй юу? Маш чухал барилдлыг л дэлхийд харуулах гэдэг аахгүй юу? Эцэг ба үүгийн. Тэгээ ариун сүнс яаж тэр дотор тэр юмсыг ингэж гүйцэлдүүлж одоо юмсыг яаж ингэж барьж байгуулж одоо зайлуулж устгаж байгааг бид нар харах байхгүй. Маш олон пасторуд, маш олон удирдагч нар 30 жил үйлчилсэн байж болно. Харин түүний цаг ирсэн учраас, эцгийн чин цаг ирсэн учраас бид нар аавгүйгээр олон жил явснаа мэдэх бол. Тэгээд эцэгтэй юм байна шүү дээ гэдэг мэдэх бөгөөд эндээс хизээж амсаж байгаагүй заяо. Ямар ч амжилттай үйлчлээс амсаж байгаагүй тэр амар тайвна. Ууж эхэл. Үгүй эцэг намайг өөрлөгөө татчихад юу намайг зоох юм бэ? Юу ч зоохгүй байхгүй. Нэг пастор тэгж хэлжээсэн. Би олон жил үйлчилсэн. Би хизээж ийм амар тайвныг би амсаж байсангүй. Энэ бол эцэг намайг өөрлөгөө татаж байгаагийн илрэл юм байна. Бид нар түнлөө ойртох тусам амар тайван руу орж байгаа байхгүй юу? Ойртох тусам л хүлээж авах амар тайван ч нэмэгдэж байгаа юм. Хүлээж авах баяр хөөрч нэмэгдэж байгаа. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. Эцэг ба хүүгийн барилдлага харилцаа гэж одоо яг ямар ямар хүчин зүйлүүдтэй гэдэг, ямар ямар орц найрлагтай гэдэг. Тэрийг хэдүүлээ харна те. Тэрийг харахын өмнө би бас нэг юм та нарт уншиж өгье гэж бодсон л да. Би зөвхөн яг энэ хичээлийг бэлдэж байхдаа нэг одоо үнэхээр сайхан бодол орж ирсэн. Тэгээ би өөрөө бичиж авч ирсэн. Тэгээд өнөөдөр гаргаж ирээ уншсан чинь надад бас үнэхээр сайхан санагдчихсэн. Тэгээ энэ сайхан бодлууд бол бурхнаас ирдэг гэж би итгэдэг. Тэгээ ингэж хэлж дэн л да энэ чи. Эцэг хөвгүүд ээ. Хувь тавиландаа орох үгсийг нь хөвгүүдтэй өгөх ёстой. Эцэг хөвгүүдтэй хувь тавиланд нь орох үгсийг өгөх ёстой. Олон зөвлөгч байж болох ч ганцхан эцэг л байна. Эцэг чамаар бахархаж, чамайг хайрлаж, зүрхэндх үнэт баялгаа чамд өгнө. Хүү эргүүлээд эцгээ хайрлан, үргэлж талархалтайгаар хүндлэн, өргөж, тэтгэж байнга түнд өргөн нээлттэй үлэмж бэлэн сэтгэлтэйгээр үйлчилж амьдрна. Зөвлөгчд болон багш нар олон байхч харин эцэг ганцхан л өгдөг юм аа. Тэгээ Библиэлд ч Паул өөрөө ингэж хэлсэн. Та нарт олон багш би мэднэ. Гэтэ эцэг бол надаас өөр байхгүй шүү. Эцэг нэг л идэг хүнд. Бидний биологийн эцэгч маань нэг л баг. Нэг авта штэ. Бид нар тэнгэрт нэг л ав баг. Бид нар та сүнсний эцэг нэг л бай. Хүмүүсийн маш олон асуудаг асуултуудын нэг нь тэр гин л дээ. Би хоёр эцэгтэй байж болох уу сүнсний? Яа гэвэл хоёул айгүй хүчтэй байгаад идэг. Эсвэл чин дахиад гурав дахь хүчтэй хүнтэй таарчих юм бол дахиад гурав дахь ааваа болгоно. Сүнсний эцэг бол нэг л байна. Тэгээ багш нар байж болно, зөвлөгчд байж болно. Хин эцэг биш юм бэ гэдэг харъя л цөмөр. Хин эцэг биш юм. Жишээлбэл одоо Бид нар өнөөдөр хотын сүмд бүгдээрээ харьяалагддаг. Гэхдээ хэсэгхэн хугацаанд цөмөрөө янз бүрийн сүмд явдаг гэж төсөөл. Тэгвэл одоо жишээлбэл Мөнхбаярыг явдаг сүмийн пастор нь Мөнхбаярын эцэг мөн үгүй юу? Зарим хүн бодохдоо оо миний пастор бол миний эцэг гэд хүлээгээд авчдаг. Яагаад? Яагаад гэвэл байнга санаа тавина, байнга утсаар ярина,
чиний төлөө залбирч өгнө, хэрэгтэй бол туслана. Угаасаа чи пастор хүний одоо бүр цаанаасаа өгөгдсөн одоо нэгүүлсэн энэ байхгүй юу? Хончин гэж бид нэр ярьдаг ш. Хонондоо санаа тавьдаг. Өвдөж өвдөөгөө вэ нүү? Яагаад хол яваад өгөө те буцаагаад авчрий. Тэгээ одоо хоол хүнсийг нь цагт нь өгье, залбирыг халамж анхаарал байхгүй. Тэгэхээр бид нар бодохдоо аа за за энээс илүүхэн надтай таарна гэж аахгүй. Тэгэхээр энэ бол яхаггүй миний ам хүн байна гэд эцгээ болгочихдөг. Би жишээлбэл 10 жилийн өмнө өөрийнхөө одоо өмнө нь үлчилжсэн сүмийн пастрыг би эцгээ болох шийдвэр гаргасан. За боли. Одоо ерөөсөө миний эцэг бол энэ хүн. Одоо өөр хүн байхгүй юм байна. Одоо бодоод байхаар яг дээр минь хэн бэ? Тэр мэнь эцэг л байх юм байх гэж бодчихгүй юу? Эл шиг зүгээр одоо яа. Миний эцэг мөн би шийдвэр гаргаж байна гэсэн. Хараа. Би одоо бачаарч дээр 5 хүүхэдтэй. Тэгэд хүүхэд төрлөө төрхөөс гарч ирлээ бид нар. Тэгэхэд бачаарч шийддэг байхгүй юу? За энэ бол одоо миний хүүхэд мөн байна. Тэгэхэр би бол энэ хүүхдийн эцэг байхаар шийдлээ. Харин энэ хүүхэд одоо хизээ шийдэхин шийдвэр гаргахын би хүлээе. Гэх мэтийн гажиг юм бид нар хийдгүй шүү. Би бачаргалаа би хүүхдтэй болсон байна. Би жирэмсэн болсон байна гэхэд манай нөхөр өө ямар гоё ээ баяр хүргэе. Чи тэр удахгүй хүүхдтэй болох гэж байгаа юм байна. Ямар ч хинч ямар ч шийдвэр гаргадаггүй байхгүй юу? Би тэр гэрлэгтэй шийдвэр гаргасан. Хүүхдтэй болоод тэгснээ хүүхдтэй болсноо мэдээд энэ хүүхдийн аав ээж байна шийдвэр гардгүй. Дүнчлэн хүүхэд аа цаа. Одоо бол би энэ хүнийг эцгэн болгоё гэж шийдвэр гаргадгүй. Шийдвэр өөр юм дээр гарна. Эцэг хүүгийн харилцаа чинь нөгөө дагалдагч сургагчаас зэрэг өөр. Тэнд бол шийдвэр хэрэгтэй байхгүй юу? Харин энд бол хэрэггүй. Энд чи тэгж явдгуул гэсэн үг. Тэгээ би шийдвэр гаргачаад миний шийдвэр ажиллаагүй. Яаггүй шүү дээ. Яа тэгэл би эцгийг сонгодгоо байхгүй юу? Би эцгийг таньдагчгүй. Одоо төрлөх байдлаараа бол хүн эхлээд хүүхдэд таньдаг үстэй. Хүүхэд тэгээ хэсэг хугацааны дараа за энийг эрэгтэй хүн эсвэл энэ эмэгтэй хүн намайг минийхөө гэдээ дуудаад байна. Хүүхэд өөрөө ухамсар суугаагүй мөртлөө аав ээжээ гэж биднийг дууддаг шв. Тэгэхээр миний шийдвэр бол буруу байсан байгаа хгүй. Энэ чинь шийдэж болдоггүй юм. Би одоо Филип пастор миний сүнсний эцэг гэж бодъё. Би миний сүнсний эцэг. Би тэр хүнийг за энэ хүн бол миний сүнсний эцэг гэж би үнэхээр шийдэж байна гэж би нэг ч удаа бодож үзээгүй. Энэ харилцаа ч нэ штэ. Шийдвэрээр би болдоггүй л гэж би хэлэх гээд байна. Тийм учраас пастор болгон эцэг биш. Бид нар одоо хүүхдийн эцэг болсон байхын тулд насанд хүрсэн байх хэвээр. Биологийн насжилт маань одоо очсон байх хэвээр шүү дээ. Хүүхэд одоо бий болгох чинээний юм бидэнд байх хэвээр тийм үү? Ажил хийдэг, мөнгө төгрөг олдог одоо тийм нийгмийн одоо байгаар л үүс бүх юм ингээ болсон байх хэвээр. Тэгвэл сүнсний эцэг бий болоход яах хэвээр вэ гэхээр хүний сүнсний хэмжүүр хүрсэн байх хэвээр байхгүй юу? Тэгэхээр пастор хүн болгон миний эцэг юм байна. Би одоо энэ хүн миний дээр байгаа юм чи одоо ингээл миний эцэг. Эсвэл одоо юу гэдгийг одоо христчин байгууллагад ажилладаг бол манай байгууллагын дарга л миний сүнсний эцэг. Уу ямар ч тийм юм байхгүй л гэж би хэлээд байгаа. Харин тэр хүн танд санаа тавина. Тэр чин тэр хүний чинь өөрийнх нь дуудлага нь тийм байдаг аахгүй. Пастор хүн хүндээ санаа тавихгүй бол өөрөө амарч чадахгүй. Угаасаа тэр чин цаанаасаа бүр хүндээ санаа тавьж тэр минь яасан бол энэ минь ингэсэн болов чи яагаад ирсэнгүү вэ би чин зүгээр үү танаа хүүхдүү сайн уу энэ чи угаасаа пастор хүн өөрөө хийдэг ажил аахгүй өнөөдөр ийм сайн пастортай хүмүүс зөндөө байгаа тэгвэл ийм сайн пасторудаа төлөвшөөд том болоод одоо эцгүүд болох хэрэгтэй аахгүй одоо хүүхдтэй болох хэрэгтэй аахгүй сүм чин өргөө гэр чин заяо сүнсний хүүхдүүдээр дүүрэн болох хэрэгтэй зүгээр сайн пастор байх нь бидний юунд ч авьяачгүй. Тэгэл нэг сайн пастортай сайн сүм сайн яваад тэгэл дуусах байх. Э мэдээж бүгдээрээ мөнхийн усруул явах байх л та. Тэгвэл авралын зарч. Надад анх авралын зар тараасан хүн миний сүнсний эцэг. Юу нь бараг л үгүй. Таныг зүгээр бурхан л хөтлөн авьяачж өгсөн. Тэр чин таныг их байж авсан байхгүй юу? Тэгээ та төрөхөд таныг төрж яхад хүн их байж авсан шүү. Гэтэ та тэр хүнтэй үлдээгүй юм зү?
намайг их барьж авсан юм чи одоо би энэ хүнтэйгээ ингээ үлдээ гэж. Манай төр би энэ газар төрсөн. Миний төрсөн газар угаасан ус мэн гэж та төрөхөд амьдрахгүй шүү. Та тэр их барьж авсан эмчиг ээжэ болохгүй шүү. Аавач юм. Зүгээр таны Христэд аваачч өгсөн. Бурхан агуу нэгүүлсэн өгсөн учраас та аврагдсан. Тэр хүн хөтлөн аваачсан. Тэгж ярих юм бол бид нар ярьдаг манай тэр намайг аварсан шүү дээ. Есүс Христ аварсан төхөө. Харин хин нэг нь таныг үнэхээр яхаа мэдэхгүй байх чинь хөтлж аваачсан нь үнэн үү гэвэл үнэн. Олон удаа хөтлж аваачсны үр дүнд та нэг удаад нь Бурханы нэгүүлсээр аврагдсан л байгаа хэрэг. Багш. Маш хүчрэхэг багш сүм дотор бай. Ерөөсөө багш хүн чи одоо тий бидний сайн ойлгохгүй байгаа юм уусуудыг ойлгомжтой болгож өгнө. Одоо яаж ингэж алхах юм бэ гэд мэдэхгүй байсан чи алхмуудыг чи тодорхой болгоод өгнө. Уу инглигээд бидний сүнсний эцэг болохгүй байхгүй. Тэгэхээр штэ асуудал юундаа байна вэ гэхээр хүн өөрөө бодоод ямар ч ойлголт байхгүй байгаад байгаа учраас сонгоод байгаа байхгүй. Уу энэ зөв үнхээр гой заадаг. Тэгэхээр энийг ер нь сүнснийхээ эцгийг болгоё гэ. Бид нар хизээч ээж аваагаа тэгж сонгоог байхгүй. Маш олон хүмүүс өнөөдөр төгс төглдөр сүнсний эцэг хайсаар агаад нэг ч олж чадаагүй гайхаад байх нь ерөөс байхгүй. Бурхан бидэнд сүнсний эцгүүдийг өгдөг. Бид нэр талхаж хүлээж авдаг. Тэгэл тэр сүнсний эцэг тэр сүнсний хүүхэд болж байгаа энэ зүрхний гүн харилцаа маань хоёр талаасаа байх юм бол маш чөлөөтэй юм урсна гэсэн үг. Аль нэг талаасаа хаалттай байх юм бол урсахгүй шүү дээ. Юу ч явахгүй байх байхгүй. Тэгэхээр багш байгаад ч нэмэргүй. Иш үзүүлэгч. Оо хэвээ. Олон хүн тэгэж ярьдаг. Энэ хүн бол миний сүнсний эцэг. Яагаад гэвэл энэ хүн надад 4 жил өмнө надтай тааралдаад миний амьдралд ийм юм болно гэдэг хэлж өгсөн. Тийм учраас тэр мөчөөс ош би энэ хүнийг дагаж яваа. Энэ хүн бол миний сүнсний эцэг. Тийм биш. Сүнсний эцэг гэдэг чинь огт өөр. Яг уу бид нар тийм тохиолдолд байдаг баг. Авралын зар өөрт чи хилээ тэг. Гэтэл эн чин тэ хугацааны явцад үүсдэг юм байхгүй. Зүгээр тэгсэн учраас тийм гэсэн юм байхгүй гэсэн. Тэгэхээр бидний яриад байгаа таван талбарт үйлчлэл гэж яриад байгаа энэ таван үйлчлэлийг хийдэг хүмүүс маань заавал бидний сүнсний эцэг байна гэсэн үг биш. Тэгвэл сүнсний эцэг гэж яах юм бэ? Би яаж тэр сүнсний эцгийгээ би таних юм бэ? Бид нар айгүй их асуудаг тэ. Яна сүнсний эцгээ яаж таних вэ гэх юм. Юуроос санаа зовхон байхгүй шүү дуул нь бол бид нар хизээч жоохон байхдаа тий яа нэ аав намайг танихгүй өнгөрөөчих үү гэж боддгоо шүү дээ. Харин тэр намайг аль хизээний таньсан. Яа гэвэл тэр чи өөрийнх нь үг гэдгийг мэдээд байгаа байхгүй. Тийм учраас сүнсний эцэг гэдэг бол бид нарыг ямар ч байсан танина. Энэ бол миний хүүхэд гэж. Харин хүүхэд эцгийгээ таних уугүй юу гэдэг чи аягүй том асуулт байхгүй. Тэгэхээр энэ хүмүүс бол ерөөсөө бидний сүнсний эцэг биш ээ. Заавал байна гэсэн үг биш. Та багш учраас эсвэл пастор учраас гэж бити бод. Бид хоёр жишээлбэл хотын сүмийн пасторуд. Бид хоёр зармийнх нь хувьд сүнсний эцгүүд нь мөн бүгднийх нь биш. Энийг бол ойлгож байгаа шүү хүмүүс өөрсдөө ойлгож байгаа байхгүй. Аа за за. Тэгтээ маш олон хүүхдүүд замын дунд жирэмслэн төрөх бах сүнс дотор яаж төрдөг вэ гэхээр бурхан өөрийнхөө үг ба сүнсээр төрүүлж өгдөг. Түүнээс одоо ингээл отгой хоёр би энд аюух дасцсан учраас ерөөсөө биш. Ээгийн бүр надаас салж чадгаа байгаа би ээгийг явуулж чадгаа байгаа за хоёлаа одоо хөрлцөн ерөөсөө сүнсний ээж хүү хоёр байж гэдэг юм үтээхгүй. Харин бидний хамт алхаж явхад бурхан үг ба сүнсээр ажиллаад ээгийг надад охин болгож төрүүлэн өгж байгаа байхгүй. Ээг чинь бурханы хүүхэд болоод төрсөн шүү дээ. Бид нар түүний хүүхэд болж төрөхдөө түүний үг ба сүнсээр төрсөн шүү дээ. Өөр юугаас төрөөг байхгүй. Түүний үгийг сонсоод дээр нариун сүнс ажиллаад тэгэл бид нар Есүсийг хүлээгээд автсан шүү дээ. Тэгэхээр яг тэр харилцаач л одоо яг ийм хөндлөн төвшөндөө явагдаад байгаа байхгүй. Бид хоёр юм яриад ингээл явж атал чинь юм яриад гэж тий одоо тий юм яриад гэдэг чинь бас их утгагүй л үг юм да. Юм ярина тий
хилэлцэн одоо яан маргалтан тэгснээ одоо сахилгажуулагдан те тэгснээ хатуу ширүүн үг хилэлцэн уучлан одоо янз бүрийн амьд одоо жинхэнэ амьд харилцаа бидний дунд явагдчихэж маш итгэвтэй харилцаа явагдчихэж сая хүүхэд миний эцэг юм байна гэж таньж хэлж байгаа хөөе энэ дундаас ч нэнч төрж байгаа Тэр дунд чи бурхны үг ба сүнс чинь ажиллаа хийгээд бидний зүрхэнд таниулж өгдөг. Бид нар нэг удаа бүтэн сайн сургаал зааж хат ярьж ирсэн шүү дээ. Өнөөдөр ариун сүнс биднийг бие биенд маань шинээр танилцуулж өгнө гэж. Шинээр. Яг чиний 10 жил хамт алхаад байсан хүн чи яг ийм юм аа. Одоо тий 5 жил алхсан хүн чи одоо яг ийм юм аа. Одоо эцэг өөрөө таниулаад байгаа хүн ээ. Эцэг өөрөө тэр одоо эцэг өөрөө одоо юу гэдэг дарыг хин гэж харж байна. Тэрийг энэ одоо сувдаад хэлж өгч шүү дээ. Би бол ингэж харж байгаа шүү. Тэр надад илчлэлт болж орж ирээд дарий яг ийм хүү юм байна гэж мэдэгдэж эхэлж байгаа юм. Тэр энэ бол эцэг ба хүүгийн харилцааг би одоо юу гэж хэлэх гээд одоо ингээд ээрж муурад байна гэхээр эцэг ба хүүгийн харилцаа бол ерөөсөл зүрхэн дотор л явагдана. Ерөөсөө гол объект зүрх, толгой биш. Энэ толгойн тооцоогоор энэ ерөөсөө явагдахгүй. Аа энэ жоохон гайгүй юм байна. Аа би ийм сүнсний эцэгтэй баймир. Би ийм сүнсний үхтэй баймир байна. Ерөөс толгойн тооцоон дээр ажиллах. Энэ цэвэр зүрхэнд явагдана аахгүй бидний сүнсэнд явагдана. Зүрхэн дотор. Яг бурхан ч өөрөө сүнс. Бурхан ч өөрөө зүрх төвтэй бурхан. Бурхан ч өөрөө Самуэльд хэлсэнчлэн Самуэль би ерөөсө хүний зүрхийг л арддаг. Хүний зүрх л надад чухал. Тэгэхээр энэ харилцаа нөгөө сургагч дагалдагч харилцаанаас өөр. Цэвэр зүрхэнд хийгддэг харилцаа байхгүй. Зүрхэнд явагддаг. Өнөөдөр хэдүүлээ. Тэгвэл энэ зүрхэн дотор хийгддэг энэ ажиллагаануудыг харъя. Би энэ зүрхэн дотор хийгддэг ажиллагаануудыг болохоор дотоодын гүний ажиллагаа гэд нэрлэлсэн ба. Аргагүй хүний зүрх чинь гүнд байдаг шүү дээ. Зүрхэн дотор хийгддэг ажиллагаа ч их гүн байдаг байхгүй. Цөмөр төсөөлье. Надад бурхан нэг удаа тийм зураг л харуулж ирсэн. Яагаад тийм зураг л надад харуулсан бэ гэхээр би түүний миний амьдралд хийгээд байгаа зүйлийг ойлгохгүйсэн байхгүй тэр үед. Юурээс надад ингэж одоо харагдах юурээс юм үзэгдэхгүйсэн. Тэгээ би бурханаас асууж ирсэн. Бурхан минь та аава та яг юу хийгээд байгаагаа надад харуулж өгөөч. Би юу хийгээд байгаа гэж хармаар байна. Юу нь бол яг би бодохдоо би ерөн сүлийн үед миний эцгэл юм чи би түнлөө их зоригтой ойртож очоод зоригтой асууж ий гэж бодоод байгаа. Хуучин бол яг бид нар чи би хувьдаа л да би боддог байсан. Аа бурхан тэгэл тэртээ дөрвөл мэдж байгаа юм чи хамаагүй юм асууж болохгүй хаа. Тэ яг одоо модоо энэ гэж болохгүй хаа гэж боддог байсан. Харин тэр намайг өөр лүгээ татчих байгаагийн илрэл гэж би хараад Яадгийн би хүн эцгээсээ асуудаг үстэй асуултуудыг хүн эцэгтэй юм хэлдэг үстэй ярилцдаг үстэй тэр би үнэхээр түүний хүүхэд тэр үнэхээр миний аав юм бол чи яаж надаас ийм асууж зүрхлэнэгээ намайг алгадахгүй л авш штэ тэгээ би түүнээс та надад тайлбарлаад өгөөч би ойлгомоор байна гэсэн тэгсэн чи бурхан надад тийм зураг л харуулсан барилгыг барихаас өмнө гадуур нь хашаа татдаг хашаа татангууд бид нэр барилга барих гэж байна гэж ойлгов Тэгтээ хашаа татсны маргааш байсан байшин босч ирдэг үү? Хашаатайгаа байгаа л итг. Юу ч харагддаг үү? Хашааны гадна талд зураг нь байдаг. Ийм байшин босох гээд байгаа маа энд өгнө гээд. Эхлэх хугацаа дуусах хугацаа нь байдаг. Хийж гүйцэтгэх кампан ээж байдаг. Тэгэнгүүтээ гадны хүн орохыг хориглоно гэдэг. Гадны хүн орохыг хориглоно. Барилгын талбай дээр хамаагүй явахыг хориглоно гэдэг. Тэмдгүүд байдаг тийм ээ. Тэгээд одоо тэр олон тэмдэг мэмдэг тавьсан хашаан дотор юу болдгоо гэхээр юу ч болж байгаа нь харагддаг. Гэтэ юм болоо л гэдэг. Тачигнаал, дучиг нээл чимээ гараал юм. Бид нар юу гэж ойлгодог вэ? Аа за. Суур авах гэж байгаа юм байна да гэж боддог. Нэрээ суур авах гэж байдаг. Тэр байшин босож гарч ирэх хүртэл тэр суур ухагдаа л байна. Суур бол удаан ухагдана. Хичнээн том байх тусам суурийн ажил 40 удаан он жилиг авна. Тэгээд яах вэ гэхээр суурийг зутгаад эхлэнгүүт шууд үрж эхэлдэг. Зутгасны дараа бол дээшээ байшин маш хурдтай босдог. Тэ мэ? Бурхан надад юу гэж хэлсэн бэхээр чиний амьдралд би суур ухчихэна.
суур ухж байгаа учраас би гадагшинч дотогшинч хүний хөлийг хорж байгаа. Хамаагүй орж болохгүй. Яг би суураа цутгаж байна. Тийм учраас чи өөрө болгоомжтой байх хэрэгтэй. Суур цутгаж байгаа үед ийш тийшээгээ давхих илүү дутуу юм хийж өрөөсө болохгүй. Яг л би суур цутгаж байна. Би ганхашгүй, сэгсрэгдэшгүй. Тийм хатан суурин дээр амьдрэлийг чинь барих гэж байгаа учраас суурийн ажилла хийж байна. Шамаа харахад юу ч явагдахгүй гэж болно. Яасан бэ та надад таа үнэхээр ийм амьдрал тийм амьдрал гэл ингээд лсэн. Тэгээд яагаад ерөөсөө юу ч үзэгдэхгүй нэ бүх юм яг нэгэн хийндээ ингээд би нэг тийм дуустгүй намаг дундуур тулаад яваад байгаа юм шиг ийм сэтгэл биднэрт төрдөг шүү дээ тийм ээ. Амьдрал юу ч явагдахгүй байцсан. Шинч юм явагдахгүй байцсан, хуучин ч хөдлөхгүй байцсан. Аа сайхан ч юм явагдахгүй байцсан, бас муухай ч юм явагдахгүй байцсан. Зүгээр л ийм хөлтцсэн юм шиг ерөөсөө л яагаад би суур явах гэж учраас чи ерөөсө дивчээргүй дивчээр алдаад ямар нэг юм болоосоо яста яаж иж байгаа хин ч хамаагүй ороод ирээсэ хин ч хамаагүй гараа явчаасаа чи ийм битгий хүсэе яагаад гэвэл би суур явах чинь тэгэхээр бурхан тийм далд ажлуудаа хийдэг байхгүй хүний зүрхэн дотор тэгвэл эцэг хүү болж хоёр хүн хамт алхаж явхад эцэг нь хүүхдээ таниад хүү нь эцгийгээ таних тэр алхаан дунд бурхан зүрхэнд амар гүн юм тарьж суулгаж байдаг. Бид нар энийг л анзаардаг байхгүй да. Анзаарчгүй юм бол бурхан миний зүрхэнд ажилла хийж байгаа гэж бодоод мэдээд итгээд бид нар харьцаа зүг аваа авчихна гэсэн үг л дээ. Тэр намайг бүрэн тайвшруулс. Аа за за. Та миний зүрхэн дотор том гүн одоо тий сойр ухаж байгаа юм байна шүү дээ. Тийм учраас би юу ч яадаг юм бэ? Заримдаа бүр ингээ гансрахтай хүн тэгж одддээ шүү. Муу ч юм хамаагүй нэг юм болоосаа гэж бүр ялангуяа итгэвчтэй хүмүүс бол бүр тийм одоо энэ бол заримдаа айгүй буруу шүү дээ. Яг суур ухаж байгаа тохиолдолд бол буруу гэж би харж авсан байхгүй. Суур ухаж байна хинч саад болж болохгүй хинч орж болохгүй. Хамаагүй одоо барилгын талбай дээр гүгээд ээж болохгүй. Цемент цутгаж энэ төр чинь тий одоо тэр каркас маркас элдв дээд юмаа суулгаж байна. Тийм үед чимээгүй зүгээр л одоо тэр суур цутгаж дуусах хүртэл бид нар хүлээх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бүх ажилгаа ерөөсөө зүрхэн дотор гүнд. Тэгэхээр бид нар зүрхээл маш хүчтэй сонсох хэрэгтэй болж юу явагдаад байна? Миний зүрхэн дотор юу явагдаад байна? Зүрхэн дотор энэ харилцаа хийгдчих юм бол яагаад зүрхэн дотор хийгдэх юм бэ гэхээр яагаад гэвэл хүч нь эндээ байдаг байхгүй. Хүч нь одоо Есүс хэлсэн шүү дээ Иохан ном дээр та нарыг надаас хинч авч чадахгүй. Та нараас намайг хинч салгах чадахгүй. Паул энийг хэлсэн байхгүй. Үгүй хин намайг Христэд салгах юм. Үхэл салгах уу? Улам ойртуулна. Амьд байх нь байгаан салгах уу? Тийм байхгүй. Дайсан, хавчлаг, зодуур, нүдүр, өлсгөлөн, гачигдал бүр тэнгэрэлч салгах уу? Тийм байхгүй. Тийм хүч байгаа байхгүй. Салдгүй хүч. Тэгэхээр яагаад эцэг хүүгийн барилдлага сүм дотор ийм чухал юм? Тэгжээч л бид нар нэгэн одоо гэр бүл болж одоо ингэж хав барилдаж авдсан юм аас. Тэгэхгүй бол Христний сүм дотор хаграл байгаа л. Фракцуд байгаа л. Яагаад гэвэл зүрхний юм байхгүй байгаа даахгүй. Зүрхийг нь ингээд нийлүүлээд зутагцсан тэр суурчин байхгүй байгаа даахгүй. Тэр айгүй амархан сална гэсэн үг. За амархан биш юмаа гэхэд ч н одоо 20 жилийн дараа сална л гэсэн үг. Бид нар энэ барууны нэг пастор тэгж ярьж ирсэн шүү дээ. Би өөрийнхөө одоо тэргүүн пастрыг 20 гаруй жил дагж байна. Яг тэгж хэлээл тэгэл байхгүй. Одоо 10 жилийн өмнө хийсэн гэдэг чинь саяхан шүү дээ. 2-3 жилийн өмнө нөгөө пастор нь яваад өгсөн шүү дээ. Салцсан. Тэгэхээр 30 жил хамт үйлчилчихээ. Тэгээ маш их өвдөлтийг хоёр биендээ үлдээгээ салчих л байхгүй да хүмүүс. Энд чинь одоо бид нартай тохиолдохгүй гэсэн үг биш байхгүй сална шин. А харин яагаад би салахгүй? Бид нар салахгүй. Бид нар штэ бид нар амьдралдаа ч салахгүй. Бид нар мөнхийн улсад очисон ч салахгүй гэж яриад байна гэхээр хэр бид нар зүрхэн дотор энэ барилцлагыг бурхан суулгаж ахт нь таатайя хүлээж авах юм бол бид нар яг нэг суйртай болоод нэг хатан суйртай болчихж байгаа байхгүй. Тэгэл бид нар салахгүй л гэсэн. Юу ч болж исэн бид нар тэгэл хамтдаа давн туулна. Гэтэ бид нар ингэж за одоо нэг хичээл дээр салахгүй гэсэн юм чи одоо тэсэл явъя да гэдэг салахгүй биш. Бид нар харин ч бүр баяртайгаар
харин ч бүр гүн зориулалттайгаар бүр ингэж би биентэйгээ нийлэх байхгүй. Хамт байгаадаа бүр туйлын жаргалтай. Бүр өдр болгон бие биенийхээ төлөө бурханд талархажгүй. Тэгэж бид нар амьдрч чадна. Боломжтой байхгүй юу? Боломжгүй юм ерөөсөө ш. Харж байна уу? Бидний бурхан бол найдвар их. Яг найдвар одоо хүний найдвар эцэстэй үрж яхад бурхан хэлэхдээ одоо бүх юм эхэлж байна гэж хэлж байгаа байхгүй. Сүм чуулгануудыг харахад найдвар алга. Хагарал, бутрал, өрсөлдөө, практиц одоо тий. Сүм доторх үйлчлүүлүүд нь хүртэл тостостаа вантус болцсон байж тээ. Яаж нэгдэх юм? Та бодоо штэ. Нэг бурхан, нэг сүнс, нэг Христэд итгэдэг ш. Тэгээ ерөөс бие нэг хүлэн зөвшөөрч чадахгүй. Би яагаад гэвэл сүнс зүрхэн дотор ямар ч ажиллагаа хийгдэхийг хүмүүс зөвшөөрөхгүй байгаа юм чинь. Тэм учраас хотын сүмийнхний дотор бурхан маш гүн одоо суурийг зутгаж өгөх хэрэгтэй. Эцэг хүү болоод явж байгаа хүмүүсийн зүрхэн дотор эцэг нь хүүхдэд таньсан хүүхдний эцэг гэхийг таньж ядаж яваа. Одоо яг энэ чухал одоо яригтай тэгсэн мөрчлөө маш жаргалтай энэ сайхан алхаан дотор бурхан бидний зүрхэн дотор тэр гүнийхэн ажлуудыг хийх хэрэгтэй. Энэ бидний нэг байх хүч. Энэ бидний хаанчлалыг амжилттай хаанчлах өөрийн эзэн Есүс Христтэйгээ амжилттай хаанчлах хүч. Би бинийг хайрлах хүч, би бинийг уучлах хүч, би бинийг өршөөх хүч. Тийм биз дээ. Хаанчлалын зам дээрээс ухрахгүй байх хүч. Ярас авралт хүргэх хүч. Бүх юмний хүч байхгүй. Бас нэг гүний ажиллагаа байгаа. Энэ гүний ажиллагаа болохоор юу вэ гэхээр их сонирхолтой. Би бас энийг бэлдэж явахдаа их удаан бодож ирсэн. Сүнсний эцэг хүүхдээ юугаар хангах юм бэ гэж? Юугаар хангах юм бэ? Одоо за одоо жишээлбэл манай аав байна. Манай аав одоо нас гарсан л да. Гэхдээ биднийг одоо өсгөж хүмүүжүүлж явж байсан. Биднийг өсгсөн ааман шүү дээ. Тэгэхээр эцэг хүн гэдэг бол зүгээр л намайг сайн хоол идүүлээд сайхан хувцас өмсгөөд мөнгө төгрөг одоо юу яадгийн те одоо хэрэгтэй бүхнээр мань хангаж байвал тэр сайн эцэг гэж боддог. Тийм биш. Бурхан эцэг хүнийг юу гэж хардаг вэ гэхээр хүүхдийнхээ зүрхэнд цоцолтгүй эрдэнсийг суулгадаг. Тэр хүнийг бурхан эцэг гэж хардаг. Зүрхэнд нь юм суулгаж өгдөг. Бүр. Хараа, бид нар Библиэлд Есүсийн ярьсан нэг гайхалтай сургаалт зүйл мэднэ. Төрсөн хүүгийн сургаалт зүйл. Хоёр хүүтэй аа байсан. Хоёр хүүтэй аа байсан чинь нэг хүү миний өвийг өгөө гэсэн. Тэр өв нь зүрхэнд суулгагдах үв биш байсан. Гар дээр тавих үв байсан байхгүй. Тэгээд аав нь өвийг тавьсан яа гэвэл нэхээд байгаа учраас. Хүү гар дээр тавьснаа аваад явсан. Гар дээр тавих үв бол дуусна. Чи хэр ухаантайгаас хамаарад хурдан удаан. А за яг арвжуулдаг хүмүүс байдаг л байна. Тэгтэл чи арвжуулж болно чиний хүүхэд устгаж болно. Тэгэхээр гар дээр тавих өв өгсний төлөө бурхан тэр хүнийг эцэг гэж харахгүй байгаа хгүй. Тийм учраас эцэг гэж химбэ гэдгийг тэр хэрхэн хардгийгаал Есүсээр дамжуулаа ярьсан байгаа хгүй. Тэгээ хүү бүгдийг устгасан. Тэгээ тэр мэдээж дампуурж авжгаад нэг өдөр ашгүй толгоонд нь нүх гараад нөөдөг чинь заа заа гинт гэрээ санс. Нэр аав юм аа гэж. Тэгээ тэр хүү одоо би хүүн байх одоо гавьяагүй. Тэгэхээр яг очоод зарцсан бай ядаж. Өөрийнхөө бүр химбэ гэдэг байр сууриа хүртэл гээцсэн байхгүй. Буцаад ирсэн. Тэгтэл аав нь түнд түүний бүр тэрж ухтаад, түнд бүр бүгж зүүлгээд миний хүү ирлээ гэд найр хийдэг байхгүй. Аав хүн гэдэг бол хүүгийнхаа хүүхдийнхаа зүрхэнд юм хийж өгдөг хүнийг бурхан аав юм аа гэж хэл тооц. Бүр бурханы тодорхойлт нь тэр. Манай аав жишээлбэл маш их ажилтай хүн байсан. Маш их ажилтай юус. А харин амралтын өдрүүд эсвэл өөрийнх нь завтай өдрүүдтэй тэр бол аава хүүхдүүдийн цаг байдаг байсан.
Тийм учраас миний санаанд аавын маань үгс хийж исэн үйлдэл ярьж исэн яриа хилдэг бүр сурга оо сургаалууд нь зүйрцсэн үг нь хүртэл миний толгойд бүр зүгээр л магнитонд бичсэн шиг байждаг байхгүй. Тэр чинь миний толгойд биш миний зүрхэнд цуулгагдсан байгаад байгаа байхгүй. Тэгэхээр эцэг хүн яагаад зөвхөн хүүхдийнхээ зүрх рүү юм хийдэг юм бэ гэхээр яагаад гэвэл тэгжээч л эцэг байна. Тэгжээч бурхан энэ хүнийг энэ бол үнэхээр сайн эцэг байна гэж тооцдог. Зүрх хүүхдийнхээ зүрхэнд юм хийж өгдөг. Тэгэхээр зүрхэнд юм хийж өгнө гэдэг чинь тэр хүүхдийн юу хийхийг нь заах биш хэн болохыг нь заагаад өчөж байгаа юм. Тэгэхээр зүрхний гүний ажиллагаа чинь зүрхэндээ хийгдэт байгаа нь намайг юмсыг сайн хийлгдэг болоход биш. Намайг хин нэгэн болоход зориулагдаж байна. Би тэр харилцааны үр дүнд би эцэгтэй байснараа, би хүүхэд нь байснараа, би хүүхэд нь болж гарч ирж байгаа хөөхгүй. Хин нэгэн болж гарч ирж байгаа хөөхгүй. Аа, төрсөн хүүч гэсэн тэгсэн шин. Хамаг өв хөрөнгөө ингээд устгаа хийцэн. Одоо тэрэнд бол өөрийнх нь толгойны тооцоогоор бол юу тэр бүгж мөгж зүүж найр хийх. Зүгээр те нэг аятайхан оол идээд нэг гэрийнх нь зарцаа ийл их юм болчиход байгаа хөөхгүй. Эцгийгээ танихгүй байна. Эцгийнхээ зүрхийг мэдэхгүй. Эцэг нь өөрийнх нь зүрхэнд юм суулгахыг оролдсон ч тэр надад зүрхэнд юм хэрэггүй зүгээр гар дээр юм хэрэгтэй гэж аваа авцсан байхгүй. Тэгээ тэр эцгийн тэр бурхан өөрийнхөө зүрхийг л харуулчихж байгаа. Гүйгүй би бол та нарт ингэхийг л хүсдэг юм аа. Харин та нар надаас юм аваад тэгэл надаас арилж одохыг хүсдэг. Тэгээ явдаг та нар. Тэгтээ юмаа барахаараа буцаа өрөөд ирдэг. Буцаж хурж ирэхдээ та нар явснаасаач долоон дор олцсон байдаг. Та нар зөвхөн надаас авсан ивэл өрөөлөө хаяа зогсохгүй та нар хинбэ гэдгээ мартдаг. Та нар хинээр овгддгоо мартдаг. Та нар ямар байр суурин дээр яах ёстой хинбэ гэдгээ ортаас мартдаг юм аа. Гисэн ч би боруу шаалгүйгээр өөрийн хүүхдийг ирэхийг төвчээртэй хүлээс энэ бол үнэхээр тасархай сургаал зүйл юм байлээ. Зүгээр одоо би ингээд бодож байгаа. Тэгвэл төөрөөгүй хүүг харъя. Тэр хүү бол ааваасаа юу ч нэхэж аваагүй. Харахад бол үнэхээр дуулууртай сайн хүү. Тэгэл аавынхаа гэрт аардаа туслаад ингээд явсан. Харин тэр дүүгээ ирэхэд үзэн ятсан. Үнэхээр амар. Тэгээд та миний төлөө ямар ч те ишиг чинь ядлаагүй ээж энэ мө тэнүүл чин завхаа балиар амтныг ирэхэд та найр хийж байна. Яста үнэхээр дургу урж байна би. Таны хүү чинь гэж байгаа шүү дээ. Өөр хүн дүү байхгүй. Аавтайгаа хамт баярлаагүй л байхгүй да. Тэгэхээр тэр хүүгийн зүрх ч гэсэндэ хаалттай байсан гэсэн үг эцэг рүүгээ. Зүрхний ажиллагаа хийхийг ер зөвшөөрөөгүй. Тэгэхээр эцэг хүү гэдэг бол эцэг нь хүүхдээ зүрхний хүүхдийнхээ зүрхийг тэнхрүүлж, зүрхийг нь хэлбэржүүлж, зүрхийг нь хурцлж яйдэг нэгэн бол эцэг байгаа хгүй. Энийг багш чадахгүй, авралын зарч чадахгүй, пастор чадахгүй, иш үзүүлэгч чадахгүй байхгүй. Энэ ч онцгой нэгүсэл. Бурхан хүндээ өгөөд энэ хүүхдэд чи зүрхэнд байгаа өвөө шилжүүлж өгөө гэж хэлсэн байна. Тэгжээс нөгөөдөг чинь зүрх нь бурхан миний зүрхэнд суулгасан ямыг би таны зүрхэнд хийн штэ. Надаа байхгүй ямыг би хийлэхгүй хийхгүй байхгүй юу. Миний өөрийн аа болохоор мөнгө хураагаагүй. Яагаад гэвэл тэр 6 хүүхдтэй байсан сарын 754-ний цалинтай. Тэгэл цалингаараа хэдэн хүүхдийн хоолыг хувцсыг нь аваад тэгэл дуусчих. Байр сав ид агуурс машин тэр юу ч үлдээгээгүй бид нар. Тэгтээ тэр надад өөр хинч хилээгүй хинч надад өгөх боломжгүй тэр хайрыг тэр одоо өрөвч зөөлөн сэтгэлийг тэгэд маш чухал ухаануудыг надад хилж өгдөг байсан байхгүй манай аавын тийм бүр тусгай цаг байдаг байсан сургаал заадаг цаг манай ач христэд итгээгүй байсан ч тэгэхэд чинь ямар ч сайн мэдээ Монгол байгаад тэгээд тэр сургаал заах цаг нь их ойлгомжтой. Тэгэд бид нар нөгөө жоох хүүхдүүд болохоор тоглох гэж яарал. Одоо чи ороо чи ор. Гэхгүй би төрөний удаа ороо шүү. Одоо чи ор гэл. Би энийг төлөгдөг нөгөө бид нарт бол залхуутаа санагдаад байгаа байхгүй. Тэгэд орн нэг нь яалтчгүй нэг нь орно шүү дээ. Тэгээ ороод аа сандлаа бэлдсэн биш суу. Тэгээ аав ярина.
Ерөөсөө л юмыг яаж үздгийг, үзэл бодол ерөөсөө бүх юм аяар. Тэр бүх тэр одоо хамт байгаа цаг. Тэгээ манай ав зөвхөн сургаал заадаг байсан л да. Манай ав заримдаа бид нар тойрол суулгаж байгаад тэр үед нөгөө Монгол сувг, Орос сувг хоёрхан сувг байсан шүү дээ. Тэгээд гардаг кинонуудыг бид нар мэдэн шүү дээ. Харин манай ав нөгөө кино фестивалудад очиад үзсэн кинонуудаа бид нарт бүр одоо өнг бутагтай, дүрстэлтэй ярьж өгдөг байсан. Аимшгийн ярьсан кино болгоно ой тайнд үзэж авилдж байгаа байхгүй. Тэгэхээр түүний бидэнтэй хамт өнгөрөөсөн цаг болгоно нь бидний зүрхэнд юм аа ийгээд байсан. Би юу гэж хэлэх гээд байна вэ? Бид нар бурхан эцэгтэйгээ хичнээн хамт амьдарч чадна. Төдий хэмжээгээр түүний зүрхнээс миний зүрх рүү юм суулгагдаж чадна. Та сүнсний эцгүүдтэйгээ хэрхэн хамт алхаж чадна? Төдий чинь та сүнс зүрхнийх нь баялгаас авч чадна. Хэрв зүрхнийх нь баялгийг хуваалцчих л байгаа бол та хүүхэд нь мөн байна л гэсэн. Энэ зүрхний баялгийг чинь хаа хамаагүй таних танихгүй үнтэй хуваалцахгүй шүү дээ. Хамгийн нандин, хамгийн одоо тийм нуугдмал, хамгийн хувийн цагууд дээр л бид нэр зүрхээ хуваадаг үсттэй. Энэ зүрхэн дотор байгаа юм а ярьдаг шүү. Тэгэхээр зүрхний гүний ажиллагаа гэдэг бол эцэг нь хүүхдийнхээ зүрхэнд юмсыг суулгаж өгснөөр зүрхийг хэлбэржүүлж өгдөг. Зөөлөн, уян хатан, тэнүүн, уужим ингэж болгож өгдөг. Тийм зүрхэн дээр мэрэгэн ухаан нь өөрөө маш хурдтай бууж ирдэг. Зүрх мэрэгэн ухааныг хүлээж авахд бэлэн хэлбэртэй орох ёстой байхгүй. Зүрхийг хэлбэржүүлээд дээр нь хурцлж өгөн дээр нь зүрхэнд нь юу хөвч өгнө. Израильчуудад бол биен дээр нь хөвч өнддөг байсан. Харин шин гэрээ бол биен дээр хөвч өндөхгүй бидний зүрхэнд хөвч өндөн. Маш их өвдөлттэй үйл явц явагдана гэсэн үг. Бид нар одоо за жишээлбэл одоо би одоо тав хүүхэдтэй дээрэс нь миний одоо сүнсний хүүхэд гэж бас байж ш хүүхдүүд. Тэд нартай зайшгүй хэлэх ёстой үг, үнэн ба сүнс дотор, үнэн ба айр дотор тэр үгийг би хэлэх ёстой байхгүй. Яана хилчүүл өвдөх болов, яана энэ үгийг даах болов, яадаг бол хүмүүс бодохдоо аа ингээл тэгэл загнаал тэгээс та нарэ 9 шид дээр нь хилээл ингээд явах нь айгүй амархан гэж бодоод. Гэтэ хүүхдтэй те одоо тэр хөвч хөндлөлтийн хийж өг үгийг хэлнэ гэдэг бол юус амархан биш. Энийхтийн зугаатай ажилч биш. Энийг чи хэлнэ. Дараа нь өвдөж байгаа хүүхдэд хараа шаналнэ. Чи тийм амар юм биш аахгүй юу? Тэгэхээр одоо би Малах номыг уншиж гэдэг. Малах дээр бол ингэж хэлсэн байна л да. Харагтун энэ 4-5-аас харагтун эзний аавга аимшигт өдр ирэхээс өмнө би иш үзүүлэгч Илияг таанар руу илгэнэ. Тэрээр эцгүүдийн зүрхийг хүүхдүүдийн зүрхийг эцгүүд рүү нэргүүлнэ. Ис бөгөөс гэдэг нь одоо хэрэг тийм юм болохгүй бол би ирж энэ нутгийг хараалаар цохно гэж байгаа юм. Тэгэхээр бурхан өөрөө эндээ ямар их ач холбогдлыг өгд юм бэ? Өөрөө те эцэг нь хүүхдэд таньсан байх, хүүхэд нь эцгийгээ таньсан байх энэ харилцаан дээр бурхан үнэхээр маш өргөлттэй. Ерөөсөл эсвгөөс би ирж энэ нутгийг хараалаар цохно гэж байгаа юм. Хэрэв эцгүүд хөвгүүдэд таниад, хөвгүүд нь эцгүүдэд таниад ингээд эцэг хүүгийн барилга дотор юмс цаашгаа өрнөхгүй юм бол хэрэг тэгэхгүй юм бол би энэ нутгийг хараалаар цохно гэж. Тэгэхээр энэ бол үнэхээр бурхны эцэг хүү гэдэг харилцаа байхгүй байх гэдэг бол бурхны маш их жигшлийг төрүүлж шүү дээ ерөөсөн. Бурхан жигшж, нүүр буруулж ийн л гэсэн үг байхгүй юу? Бурхан нүрээ бууруулахад дэлхий хямрна гэж байгаа шүү дээ, тий? Тэгэхээр хямрал хаанаас ирж ийн гэхээр тэр нүрээ бууруулж байгаа учраас яагаад? Яагаад гэвэл хин хэнийгээ танихгүй байна. Эцэг нь ч хүүхдээ танихгүй байна, хүн ч эцэгээ танихгүй байна. Тэгэхээр эцэг хүүгийн барилдлага, эцэг хүүгийн харилцаа гэдэг бол өнөөдөр зүгээр Христ итгэлт хүмүүсийн дунд шинээр гарч ирсэн модны нэг урсгал ерөөсөө биш юм аа. Энэ бол Бурхны өөрийнх нь тогтоосон цаг дугарж байна гэсэн үг. Энэ зүгээр нэг тийм урсгал одоо
тэгээ одоо тэгэл нэг хүн ингээл унтаж байснаас ирээл ер нь би пастраха болоод ер нь эцэг болё. Хинч хизээч нэг өдөр унтас ирээд эцэг болтуул гэхгүй юу? Зүгээр төрлөх байдал дээр ч гэсэн. Энэ заавал хувь хүний дотоод зүрхний багтаамж, тэлэлт одоо тий сүнсний хэмжүүр бүх маш одоо бодиттой бурхантай хамт амьдрсан амьдрал харилцаа энэ бүхэн явагдчихж бурхан сая энэ хүнээ эцэг гэж онцгой нэгүслээ өгдөг байхгүй. Онцгой нэгүслийг авсан нэгэн эцэг болж байгаа. Хүн болгон сүнсний эцэг болоод байхгүй шүү дээ. Шин үнс онцгой нэгүслэр хүмүүс одоо сүнсний эцэг болж гарчирж байгаа. Энэ чинь онцгой нэгүсэл гэдэг бол байна шүү дээ. Бид нэр хичээсэн учраас биш. Эсвэл бид нэр амар их чармайснаас биш. Бид нэр энэ талаар маш их судалснаас биш. Бид нэр энэ талаар доктор, профессорын зэрэг хамгааснаас ч болохгүй. Биднээс огт хамаарахгүй хөдөлдөг юмс гэж байдаг байхгүй. Тэрний чинь нэгэнд энэ орж ирээд байгаа юм. Одоо төрөн би хэлсэн бурхан биднийг өөрлөгөө татаж байна гэж. Хувь хүнийг бүрийг. Бурхан биднийг одоо намайг өөрлөгөө татгаснааш би ерөөсөө мянга тэлчлээд ерөөсөө түүнийг намайг татхад хүрхэхгүй байхгүй да. Одоо одоо би одоо за болио боли нэгэнт тэр намайг татах юм чингээ хэвтээдэж болохгүй. Гэтэ би түүнтэй хамт амьдарч байхад түүний уйрал ирэхэд тэр намайг өөрлөгөө татаж эхэлдэг. Өөрлөгөө улам ойртуулж эхэлдэг. Тэгэхээр энийг би шаардаж болохгүй байхгүй. Одоо та намайг татаач те. Одоо болиоч те гэж гэдэг юм уу те. Эсвэл одоо намайг татцсан энийг татчих гэдэг юм уу. Тэр бурхны өөрийнх нь тэр хүнээ өөрлөгөө ингэж ойртуулж байгаа үйл явц. Одоо хүнээсээ хамаарахгүй явагддаг байхгүй. Түүнчлэн эцэг хүүгийн барилдлага гэдэг чинь өөрөө эхнээсээ эцгээс санаачлахтай учраас энийг одоо ингээ хичээл сургуулаар эсвэл одоо ингээ шийдвэрээр энэ төр. Яруус хүний гих оролцоо энд орж ирэхгүй. Бурхан өөрөө санаачилж ингээ хүмүүсийн ха дунд бий болгосон. Есүсийг ирэхийг хинч санаачлаг байхгүй. Санаач чадахгүй байсан. Харин бурхан санаачилсан хүүгээ явуулсан. Хүү ба эцэг ийм байдаг юм аа. Яг энэ харилцааг би 21-р зууны монголчуудад харуулахыг хүсэж байна гэдгийг л тэр Есүс Христийн ирэлтээр харуулсан байхгүй. Есүс явсан газар болгонд бол эцэг минь надад тэгж хэллээ. Эцэг надад ингэж зааж байна. Эцэг минь ерөөсө миний хоол, атын хоол. Би өсдөг бие дотор амьдарч байгаа. Миний би өсөөр би хоол иддэг. Түүнчлэн миний өөр нэг иддэг хоол. Эцгийн хүслийг гүйцэлдүүл. Ерөөсө. Тэгэхээр Есүс хүний бие дотор амьдардаг, өсдөг биеийн дотор байж хата өөр хоолоор тэнкэрдэг байсан. Тэр нь юу вэ гэхээр эцгийнхээ хүслийг гүйцэлдүүлдэг байсан. Тэгвэл биднэрт та нар яг ингэж амьдрах юм шүү гэдгийг л харуулсан байхгүй. Та нар ариун сүнсийг хүлээж авах учраас та нар яг над шиг махан бие чинь хоолоор тэнкэрдэг шиг та нарын сүнс чинь та нарын зүрх чинь эцгийн хүслийг биелүүлснээр тэнкэрнэ. Тэгвэл сүнсний эцэг ба хүүгийн харилцаа бас яг адилхан байхгүй юу? Сүнсний эцгийнхээ хүслийг гүйцэлдүүлснээр тэнкэрж яах гэсэн үг шүү дээ. Тэр хүн хүүхэд нь өөрөө тэнкэрж яах гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ харилцаа мэдээж бид нар түрүүчийн хичээлүүд дээр үзчихсэн шигэ энэ харилцаа маань бас яг ийм 10 одоо чухал орц жартаа баг. Эцэг хүүгийн харилцаа маань. Хамгийн нэгдүгээр нь юу вэ гэхээр хин нь эхлэх вэ? Энэ харилцааг хин нь эхлэх юм бэ? Би түрүү хальт дөрцсөн шүү дээ тийм ээ. Энэ бол дандаа сүнсний эцэг өөрөө эхэлж хүүхдэд таньдаг. Эцэг өөрөө хүүхдэд таньдаг. Ариун сүнс бидний зүрхэнд ажиллаж байхдаа мэдүүлж өгдөг. Тэг хүн яг зүрхээрээ таньдаг байхгүй юу? Яна энэ миний хүүхэд биш дээ гэд. Энэ над чиг тэгдгүүл ахлаа. Яна маана гэдгүүл ахлаа. Зүгээр нэг тийм юр бусын нэг тийм юм орж ирдэг байхгүй юу? Би нэг пастрын номлыг сонсч тэн тэгж хэлж байсан та. Би одоо танарт энийг ингээд одоо зааж болохгүй наа. Зүгээр би өөрийнхөө амьдралыг л танарт хэлж өгье гэж. Тэгэхээр энэ эцэг хүүгийн барилга гэдэг юм чинь зүгээр ингээд аадн бэ, бэдн, вэдн гэж зааж болохгүй л дээ. Энийг одоо ясна нөгөө одоо өөрийнхөө туулж байгаа юмнасаа л ингэж гаргаж ярих боломжтой. Тэгэхээр миний зүрхэнд бач аргалын зүрхэнд Бурхны ингэж таниулж байгаа тэр танилтаар дамжуулаад эн чин зүгээр нэг хүн биш эн чин сүнсний минь хүүхэд юм биш үүг таньж авдаг байхгүй гайхалтай мөч тэр бол яг нөгөө эмэгтэй хүн хүүхэдтэй боллоо гэдгийг мэддэг шиг гайхалтай мөч байхгүй юу
Тэгэхээр энэ дандаа сүнсний эцгээс санаачлахтай явагддаг. Тэр нэгэнд эхлээд танилт явагддаг. Тэр нэгэн хүүхдэд эхэлж таньдаг. Тэгм энэ нь биднийг маш олон хэрэгтэй хэрэггүй төөрөгдлөөс аварна. Дагчч жаал хин нэгэн дээр очиад би ерөөсөө шийдлээ та миний сүнсний эцэг болооч энэ гэж хэлэхгүй бид нэр. Эсвэл би дагчч жаал ерөөсөө ингээл бодоод байсан чинь чи тэри сүнс айгу айдлах юм ээ чи миний хүүхэд болоо гэж тэгж явахдаггүй. Одоо Филип пастор хизээч одоо бачаарл битэрт өө бурхан нээстэ бурхан надад үнэхээр илчсэн та хоёр бол миний сүнсний хүүхдүүд гэж хэлээгүй. Битэр ч гэсэн яана бурхан урд шин илчлээ та бол миний сүнсний аав юм а гэж хэлээгүй. Зүгээр бид нар хамт алхажсэн. Бидний зүрхэнд юм явагдаал байсан. Тэгээ одоо бид нар нэг өвийг одоо тэрнээс хүлээж авч байгаа байхгүй бүр. Төвний зүрхэнд юу байдаг? Тэр юуны төлөө тэмүүлдэг? Юунд одоо хайртай, бас юунд дурггүй? Одоо энэ бүхнийг чинь бид нар хуваалцж эхэлж байгаа шүү дээ. Тэр болон гадны хүнд хүртээлгүй юмсуудыг хувааж эхэлж байгаа байхгүй. Та нар бодлоо. Заримдаа хүний төрсэн хүүхэдэнд хүртэл эцгийнхээ зүрхэнд байгаа юм хуваахгүй шүү дээ. Тоох бохгүй юус. Зүрхэнд нь юу ядгий, юуны төлөө шаналж, юуны төлөө баярж, надад пад байхгүй. Өөрөө амьдралаар амьдраад явж идэг. Харин сүнсний хөлт бол өөр байхгүй. Юунд баярлдгийг, юунд яа, бүх юм хамаатай түнд. Үнхээр хамаатай байдаг. Тэгээд ингэж явж явахдаа тэр танилтаар мэдэрдэг байхгүй. Тэгээд ер нь бол мэдхгүй оо та бол сүнсний минь эцэг мэцэг гэх нэг тийм чанга дуугар ингээл ориолол байдаг зүйл бол биш юм байна да гэж би бодсон. Энэ бол үнэхээр одоо нандин юм да одоо тэгэл зарлаа ингээл да ориолол байх юм бол биш үг юм байна гэж. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт нь хин таних вэ гэхээр бид нар сургагч ба дагалдагч дээр гол төлөв дагалдагч эхэлдэг гэж ярьж ирсэн шүү дээ. Яг тэгэл дагалдагчд хэрэгцээ яваад байгаа байхгүй юу? Сургагч ба дагалдагчийн харилцаа чинь сургагч нь дагалдагчаа сайжруулад байгаа байхгүй юу? Юмыг сайн хийдэг. Одоо тэгээ номлох, одоо иш үзүүлэх үйлчлүүдэд нь сайн бэлдэж өг. Харин эцэг ба хүү болохоор юмыг сайн хийхэд нь хим бэ? Хим болох вэ гэдэгт нь ажиллаад байгаа байхгүй юу? Ажиллагаа нь зүрхний ажиллагаа. Чи одоо энэ одоо жишээлээ сүнснийхаа хүүхдүүдэд заая л даа. Үгүй чи одоо ингэхтэй. Би танаас заримдаа хэлдэг те. Бүтэн сайн номл дээр энийг анхаараарэ. Чи тэгээд исэн шүү. Тэрийг тэгж хийвэл дэмий байдаг юм аа. Бас энэ дээрээ анхаарж байгаагаа гээд хэлдэг шүү те. Энэ чинь сайн удирдахч чиний хэлэх ёстой байхгүй юу? Тэгэхээр миний одоо гол анхаарах юм юу вэ гэхээр сүнснийхаа хүүхдүүд дээр хим болж байна вэ гэдэг чинь анхаарал татах болохоос ш. Яг юм яг яаж хийгээд вэ? Яг над шиг хийж гэн үү? Одоо тэг яг над шиг хувцалж гэн үү? Над шиг байж чадж гэн үү гэдэг чинь тийм чухал биш байхгүй. Харин яг миний зүрхэнд байгаа юм энэ хүүхдийн зүрхэн дотор орж ирж гэн үү гэдэг чинь хамгийн чухал. Яг л зүрх бидний хим болохыг маань харуулгач штэ. Зүрх юугаар дүүрнэ? Түүгээрээ би хин нэгэн болох байхгүй. Хоёр дахь хүчин зүйл нь болохоор зэрэг мэдээж сүнсний хүүхэд эцгийгээ таних ёстой. Би яагаад ёстой гэж хэлж байгаа вэ гэхээр танихгүй байх тохиолдол бий. Танихгүй байх тохиолдол байгаа байхгүй юу? Жишээлбэл Библиэлд Есүс дээр нэг одоо маш их чинэлэг залуу удирдахч ирдэг. Тэгээд тэр хүн үнэнээ л хэлдэг. Би одоо бүгдийг хийдэг. Би бүх юмыг нам журмаар нь хийдэг. Би эсвэл бүх юм бол одоо миний хувьд окей. Гэтэ нэг юм дутагдаад байна надаа одоо тэр юу юм болоо? Би яах ёстой вэ гэж. Есүс түнд намайг дагаа гэсэн. Тэгвэл зүмэр харъя. Тэр хүн Есүсийг дагах байсан уу? Есүсийг дагаад хаана очих ёстой байсан юм? Эцэг рүү л очих ёстой байсан. Яагаад гэвэл Есүс хэлсэн те би бол амь, зам, үнэн. Гэчээд дуу олчих واخгүй Иесус. Би бол амь зам үнэн. Харин тэрнийхээ дараа Иесус юу гэж хэлж байгаа нөхөд хинч надаар дамжихгүйгээр эцэгт очихгүй ма гэсэн واخгүй. Тэгэхээр тэр чинэлэг удирдахч хүү өнчин бисэн байгаа واخгүй. Түүгээр дамжаал тэр эцэгтээ очичих хэвээр واخгүй да. Тэрийг тэр хүү танаяггүй. Тийм учраас би бол итгэж байгаа юм. Тэр хүүч гунигтай явсан. Есүс ч гүнхтэй үлдсэн. Яагаад гэвэл Есүс тэр хүүг хараад туйлын хайрлуу гэж байна. Тэгэхээр би түрүү хэлсэнтэй сүнсний хүүхэд нь сүнсний эцгээ таних ёстой. А
таньяагүй байх үед тэр эцгийгээ хамгийн өрөвдмөр харчаагүй одоо тийм гологдмол нөхцөл байдалд орулж гэдэг. Танихгүй байгаа нөхцөлд. Цөмөр төсөөлөх юм бол Бурхан биднийг аварч. За биднийг гэж ярих байли за намайг. Намайг аваржээ Бурхан. Намайг аврахдаа тэр Есүс өөрийнх нь хүү адил би бас түүний хүүхэд болохын тулд байсан. Надад зориулсан өв Бурханд байсан. Надад зориулсан зөндөө ол юм байгаа Бурханд. Надад зориулсан сүнсний эцгүүд байна, надад зориулсан сүм байна, надад гүйцэлдүүлэх хувь тавилан байна, гэр бүл байна, өр хүүхэд гэж одоо мэдгэв. Зөндөө олон том одоо багц том юм бэ. Гэтэл би тэрийг хараад жишмчгүүгээр зүгэл эргэл яваадах юм. Тэр нь өөрө бурхныг маш хүнд байдалд одоо үлдээж байгаа байхгүй юу? Бурхан хүнд байдалд орохоор яадаг би сайн мэдэхгүй. Гэтэ тэр шаналдаг гэдгийг бол би мэднэ. Тэр шаналдаг. Бидний төрөөний ярьсан сургаалц зүйл байгаа шүү дээ. Тэр хүүхдээ эргэж ирэх хүртэл төвчээртэй хүлээд. Тэр ингээд араас нь хүн амьтан давталгаал өдөр шөнөгөө мессеж хийжэл захиа бичээл тий. Вэ чи ирээчээ гэртэж штэ ямар ачлалгүй хүүхэд вэ. Вэ чи ирэлтэй над руу гэд байгаагүй. Тэгэхээр тэр бурхан бол тийм одоо дэвчээртэйгэр өөрлөн бурхан байна штэ. Ерөөсөө хүч хэрэгэлдэг бурхан байхгүй. Хүчээр тэр өөрийгөө хайрлуулахгүй. Хүчээр тэр хэнийг нэг өөр юм болохгүй. Бурхан хүч хэрэглэхийг үзэн яддаг. Тийм л учраас тэр жишмчгүй ширэг татал яваад өгж байгаа хүүхдээ хүчээр эргүүлэхгүй тэр. Би чамайг авраа гэдэгтэй. Бурхан зүгээр л хөө гэж эргүүлэх юм бол хүн дороо иргэнэ л дээ. Уул нь бол тэр чинь бурхан юм чинь. Тэр тэгж чадахч тэр албаар тэрнээсээ татгалцдаг байхгүй юу бүр. Яагад вэ тэр өөрөө хүсдэг. Яваад өгсөн хүү буцаж ирэхдээ өөр сүнстэй болсон байсан шин. Харин хүчээр эргүүлснээс ч илүү дээр одоо нээлттэй. Одоо ч гэсэн юу л бол юу авъя. Одоо ч гэсэн зүрхний өвөө ч навъя. Одоо би ч гэсэн таныг та зарцуул гэсэн ч би бэлэн юм байна. Бүр мөсөн бууж өгсөн байхгүй. Тэгэхээр бурхан бид нарыг тийм зүрх сэтгэлтэй байхыг л хүсдэг. Тийм байжээж бид нар холбогдоод холбогдсон юм чинь тэр дундуур юм чөлөөтэй урсна. Тэгэхээр сүнсний хүүхэд маань сүнсний эцгээ танихгүй байгаа тохиолдолд хүүхэд бол нэг шаналхгүй л дээ. А сүнсний эцэг бол маш их шанал. Маш их шанал, зүрх нь маш их өвдөн. Тэгээвэ шүү дээ энэ хоёрын хооронд юу болох вэ? Юу ч болохгүй. Яад үл хаалттай байгаа хгүй юу? Тэг мөнхийн улсаас ирэх сүнслэг урсгал, харилцааны урсгалууд бүгд блоклогдно гэсэн. Юу ч явагдахгүй. Хизээ явагдах юм. Хизээ хүүхэд сүнсний эцгээ таниад эргэн. Тэр үед л бүх алдаа зайлуулагдана. Тэр энэ бол маш хүнд одоо тийм яригтай нөхцөл байдал. Гэтэ одоо байдаг нь үнэн юм чинь. Бид нар энийг хүлэн зөвшөөрөхөөс өөр арга байхгүй. Тэгэхээр бид нар яах ёстой юм бэ? Хүч хэрглэж болохгүй. Дэвчээртэйгэр. Эцэг өдөр болгон сарвчилж хүүгээ хардаг байсан гэсэн. Хүмүүс ирж байгаа болов уу гэд. Тэгэхээр бид нар өдөр болгон тэр хүүхдээ эргэж ирж байгаа болов уу гэж сүнс дотор залбирч хүлээж суухаас өөр биднэрт хийх юм байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгээ хүү боцож ирнэ. Итгэх найдах. Тэгэхээр энэ сүнсний эцэг болж байгаа гэд би үнэхээр сүнсний эцэг болж байгаа гэдгийг мэдэрж байгаа бол бид нар өөрсдийгөө маш том шалгуураар явна гэдэгт бэлтэх хэрэгтэй. Би маш том шалгуураар орно. Хүн чинь байж тээ эцэг байхад дандаа л ингээд хүүхдүүд нь сайн байгаа л дандаа л юм амархан бүтээл тэгэл хизээш тэгэж эцэг болохгүй байхгүй юу? Олон өдөр гонсоох хэрэгтэй болно, олон өдөр чимээгүй хүлээх хэрэгтэй болно, олон өдөр чи хүүхдүүдийнхээ одоо хамгийн бохир завантай ноцтолдох хэрэгтэй болно. Тэгээд дараад нь харна. Тэгтээ шүү дээ их сонирхолтой. Тэгээд явж байхдаа хүртэл таны бахархал хүүхд чинь байсаар л байх бол. Яаж ч одоо бохир завантайгаа утгалцсан ч хүүхэд бол таны бахархал байгаа л.
Одоо миний хүүхдүүд, бид хоёроос төрсэн хүүхдүүд ч байна уу, бид хоёрын сүнсний хүүхдүүд ч байна уу, яаж ч алдаж, эндэж, төрж, бодилж, энд тэнд яаж ч явж гээсэн гэсэн. Бахархал мөн үгүй л мөн шүү дээ. Юугаар нь бахархдیں۔ Гэхдээ юм хийснээр нь бахархал чинь хийсэн юмн дээр нь тогтоод байгаа биш байхгүй юу? Тэгвэл миний хүүхэд гэдэг нь миний бахархлыг төрүүлж байгаа байхгүй юу? Түүнчлэн бурхан өөрийнхөө хүүхдүүдийг дэвчээртэй хүлээдэг мөртлөө тэр хүүхдүүдээрээ бахархдаг. Миний хүүхэд. Миний хүүхэд Христийг хүлээж аваад миний хүүхэд болохыг зөвшөөрсөн тэр нэгэн. Над руу иргэсэн тэр нэгэн. Тэр бурханы зүрх сэтгэл гэдэг бол одоо үнэхээр одоо том бас их аймаар юм шиг санагддаг надад их тийм одоо даац далайцаараа бүр ингэж айлгамаар аймаар санагдж байгаа хгүй. Тийм их одоо төвчээр, тийм их одоо хүлээлт. Бид нар яг үнэндээ өштэй өнөөдрийн хүртэл хүүхдээ одоо Христийн улмаас хүүхдээ болгож авсан нэгнийг хайрладаг тэр бурханы зүрхийг бүр нээгээгүй. Бид нар зүгээр аюу хэл ярьдаг л байхгүй бид нар. Аа бурхны хайр, бурхан надад хайртай, найзаа бурхан чамд хайртай гэж ингэ. Энэ зүгээр л бидтрийн зүгээр ингээл нэг тийм зүгээр шалтар бэлтэр үгшил болцсон. Харин эцгийн өдрүүд эхлэхэд бид нар энэ үгсээр наатаха болох юм. Бид нар ээгийн бурхан чамд хайртай гэж шүү гэж хэлэхдээ бид нар бүр дамжуулж байгаа би хүртэл тэр хайраас нь сүрднэ гэсэн үг. Тэр нэг тийм эмоц дээр тоглолт хийгээд тест. Яа эзэн чам тайртай гэж юм нэж ингээд энэ хогийн цаг бол дуусчих. Дуусчих. Яа тэр тэрний хайр чинь зүгээр гэл галын өрөөгөр нэг гитчихэд маш талах сахар биш байхгүй юу? Тэрний хайр чинь заяо хүсдэг хүн дээр бүр ингээд цутгаж яддаг. Хүсэхгүй байгаа хүн дээр үзэгдэх ч үгүй. Тэр маш далайцтай. Тэр хайрынхаа улмаас нь Есүс хүн бол чадсан, амьдр чадсан, доромжлуул чадсан, дээрлхүүлсэн, загалмай дээр ичгүүр үрээд үхсэн, чадсан. Тэр хайрынхаа улмаас дахин амьд чадсан л байхгүй. Тэг нэг тийм югэр босын хүч. Одоо нэг тийм одоо тийм шин хилүүд гарч ирэх бахал да. Зүгээр ямар ч юмсэн л хүн төрлөختний хилэлэнд өйдөг тэр хайр бол түүний хайрыг бол тайлбарж барахгүй л байна. Тэр тийм өдрүүд ирж байгаа. Бурхан тантай. Хаа нэгтэй. Яг тэгж л уулцсан. Яг тэр хайраа ингэж биднэрт бүр одоо мэдрүүлнэ, харуулна, таниулна одоо тийм ээ. Тэр үед л бид нар яг ойлгоно. Бид нар өнөөдрийг хүртэл бурхантай хамт алхаж явах та. Чухам тэр ариун сүнсээр дамжуулаад бидний дотор хайраа цутгаж байсан. Цутгачж байгаа. Тэр хайрыг огт мдээгүй гэж би яриаггүй. Гэтэл бид нар тэр хайрыг одоо ирэх өдрүүдэд намайг хүлээж байгаа тэр илэрхийлэл шиг харахгүй байгаа байхгүй да. Тэрийг бид нар харна гэсэн. Яна та намайг ингэж хайрлад гэмүү бүр тэр хайр нь бүр үнэхээр амар одоо сүрдмээр тэгсэн мөртлөө үнэхээр бахархмаар. Тэгээ бурхан танд би чамд итгэдэг. Би чамд найддаг. Би итгэж найддаг зөв гэж боддог. Чи бол миний бахархдаг хүү. Чиний дээр миний таалал оршдог гэж хэлж байгааг та өөрөө сонсно. Тэг гайхна. Та надаар бахархт юм уу те? Тэлгүй яах вэ? Би чамаар бахархдаг. Та надаар бахархт юм уу те? Энэ тэр бидэнд өөрийгөө ингэж илчлэхэд яа нэгэч бид нар бол жинхэн утгаараа зүгээр түүний төлөө амьдрал. Ерөөсө зүгээр л яах юунаас айх юм? Ар талд те асаалттай 10 танкч цааш байхгүй. Ар талд аавч нь байгаа байхгүй. Миний бахархдаг хүүхэд гэт хилээ зогсож байгаа эцэг чинь байгаад байгаа байхгүй. Тэгэхээр сүнсний эцэг үгийн холбоо бол яг ингэж одоо газар дэлхий дээр бодиттойгоор хүмүүст ингэж харагдана. Сүнсний эцэгтэй хүүхдэр хүн оролдохгүй шттэ. Өө болийн цаана эцэг нь гэдэг аймаар болохгүй. Үнэхээр маш одоо тийм ялгуусан өдрүүд бидний хүлээгээд байгаа байхгүй. Христийн өөрийнх нь хийсэн ажил дээр одоо эцгийн өөрийнх нь ажил нэмэгдэх ёстой шттэ. Бидэнд өгсөн ялалт бол зүгээр ялаад дууссан юм биш үгүй ялалтаас ялалт бүр ингээ ялгуусан байдал руу одоо бид нар орно шүү дээ бид нар ялсан байдлаас ялгуусан руу нөрөх гэдэг байхгүй энэ юу гэсэн үг юм ард эцэг минь энэ яаж газар дэлхий дээр харагдаж байгаа яа тэгэл сүнсний эцэг ба хүүгийн барилдлаар харагдаж байгаа тийм л учраас бурхан хэлэхдээ хэрв ийм юм болохгүй юм бол би энэ нутгийг хараа
энэ нутаг хизээч миний нүрийг харахгүй. Энэ нутаг сүүрэн сүнэн гэж байгаа. Тэгэхээр сүнсний эцгийгээ хүүхэд нь таниасаа. Мэдээж бүгдээрээ таньдаггүй биш, таньдаг. Гэхдээ айлт заавал нэг тийм хүүхэд байдагчлан сүнсний олон хүүхдүүдийн дотор бас эцэг эхийгээ таньдгүй. Тийм хүүхэд байж болдог байхгүй. Тэгэхээр ямар ч байсан эхлээд аав нь хүүхдэд таньжээж хүүхэд эцгийгээ сүнсний эцгийгээ таньна. Эмэгтэй хүн одоо сүнсний эцэг байж чадах уу гэж ярьдэн шүү дээ. Христ дотор ир юм гэж байхгүй. Тэгэхээр эрэгтэй ч эмэгтэй ч сүнсний эцэг байж чадна. Бид нар сүнсний эцэг гэж дуудаж болно. Христ дотор бүгд ижил ижил нэг ижил хүнстэй уулзрас тийм ээ. Ир эрэгтэй эмэгтэй гэж байхгүй. Тэгвэл яагаад хүн одоо тийм сүнсний эцгээ танихгүй байгаа юм бэ? Тук тум шалтгаан байж болно л доо. Гэхдээ ерөнхийдөө одоо нийтлэг гэдэг ч гэдэг юм уу үндсэн одоо зарим нэг шалтгаануудыг бид нар бас мэдээд авчих хэрэгтэй. Мэдээч хэрэг хамгийн түрүүнд юу? Загвар ерөөсө байхгүй, харагдахгүй байгаа учраас байж болно. Монголын сүм чуулганудад бол одоо хараахан загвар байхгүй байна гэж ярьж байгаа. Харин бид нар бол загвар болж гарч ирнэ. Хотын сүмд сүнсний эцэг хүүгийн барилдлагыг загварчилж харуулж чадна. Бурхан биднүүсийг тийм нэг үсээр ерөөс. Бурхан хотын сүм гэдэг хэвлийг эцэг ба хүүхдүүдээр ерөөж өгсөн баг. Тийм учраас бид нар сүнсний эцэг болдог тэр яривхтай мөртлөө жаргалтай замаар алхаж явсан. Яа тэр хүүхэдтэй болно. Зарим хүмүүс айгаад бүр хүүхэдтэй болдгоо шүү. Амар түүхтэй жирэмсэн байх нь ядаргаатай төрүүлэх гэж бүх хар зовлон төрсний дараа өсөг нь арын мөнгө төгрөгн цаана байгаа юм. Ямар олон оронд хүмүүс санхүүгийнхээ улмаас олон хүүхэд төрүүлж чадахгүй байгааг бид нар мэдэн ш. Манад одоо олон хүүхэдтэй байх боломжгүй. Сургуульд өгч чадахгүй мадахгүй гээрд. Тэгвэл бид нар хичнээн тийм байсан ч гэсэн бид нар хүүхэдтэй болдог. Одоо энэ сууж энэ өрөөнд дотор сууж байгаа хүмүүсийн дотроос л хүүхдтэй болох хэцүү учраас хүүхэд гаргаагүй хүн лав байхгүй. Харин бид нар хүүхдтэй болох хэцүү дээр нь анхаараагүй. Бид нар зүгээр л хүүхдтэй болсондоо баярлсан хүмүүс байхгүй. Тэгээд хүүхд төрүүлсэн. Тэгээ одоо сайхныг чамсаж аваа, хэцүүгийн чамсаж аваа. Амсахч ястай. Түүнчлэн сүнсний хүүхэд боли зүгээр мөрөөрөө пастра хийгээл явъя гэж бид нар болохгүй байхгүй. Пастрын дуудлага гэж ерөөс болвол одоо бурхны зориг байгааг юм да. Пастрын дуудлагыг бий болгохын тулд тэр Есүсийг илгээгээгүй байхгүй. Тэгэхээр бид нар зүгээр тэрийг ингээл тусад нь аваад ингээд томруулж хөшөө басгаад одоо тэрүүгээр бүхэл бүтэн цор ганц файл үүсгэчихээ. Пастрын л үйлчлэл хий. Энэ бол одоо ингээд ертөнцийн эцэс юм а гэдэг ийж болохгүй байхгүй. Бид нар сүнсний эцэг болно гэж сүнсний эцэг болно ч гэж болдгүй л дээ. Ер нь бол мэдгүй би л сүнсний эцэг болно гэж болоогүй. Зүгээр надад сүнсний эцэг хэрэгтэй байна гэж ойрлсноо мэдчихэв би. Тэгэхээр надад сүнсний эцэг би аавтаа болсон. Тэгээ одоо ингээ алхаа явж итэл чинь би одоо тий үнэхээр сүнсний хүүхдүүдийг төрүүлж байгаагаа харж байна. Тэгэхээр эн чинь маш тийм одоо уусмал явцтай л үйл ажиллагаа байхгүй да. Тэдний өдөр дуусаад тэдний өдөр эхэлдэг юм биш. Уусмал ерөөс ингээ сайхан уусаал яваад байдаг. Тэгэхээр энэ бол маш сайхан. Энэ бол нэр хүнд, энэ бол бахархал, энэ бол амьд яваагийн утга учир. Энэ бол миний үргэлжлэл одоо тий. Энэ бол бурхны ажлын үргэлжлэл. Энэ бол бурхнаас ирж байгаа өв дамжигдах тухайн асуудал. Энэ бол хаанчлалын тэлэлт байхгүй юу? Аамен. Энийн төлөө хаан нэгтээ зовлон амсгад явах байдэ. Хаа нэгтэй жижигэн жижигэн те шанал мандал бол байх штэ. Энийг бол баяр хөөртэй туулна штэ бид нар. Яа тэгвэл Есүс өмнөө байгаа загалмайг харахта загалмайг ин биш. Харин цаана нь байгаа биднийг харсан байхгүй. Тийм учраас түүний баяр хөөр нь маш их байсан. Уу гашуунаасаа их байсан гэсэн. Э тэр цаана нь байгаа төг төмөн хүмүүсийг хараад төг төмөн хари үндэснүүдийг харахта тэр загалмай бол юу ч биш гэсэн. Тэгэхээр загвар байхгүй учраас хүмүүс сүнсний хүүхдийн талаар ойлголтгүй танихгүй байдаг байхгүй. Харин
Би бол Монголд одоо загвар төрж ийн л гэж бодож байна. Загвар одоо гараад ирэнгүүт хүмүүс харна шүү дээ. Тэгээ хүмүүс бүр хідэн арваараа. Тэд нэрэн штэ би бат итгэж байна. Зүгээр итгэж байх тэд нар сэтгэл ханахгүй. Эсвэл зүгээр сүмд яваад итгэж наа чи ёстой биш. Ямар гоё юм бэ? Тийм байлгүй дээ. Та ийм гоё хувь тавилан бэлдээ байлгүй дээ. Одоо та надад эцгийг өгөөч гэж тэд нар орилох л баг. Илүү давуу зам байгаа юм чинь дээ. Дараагийн нэг зүйл болохоор хүнд энэ талаар ойлголт байхгүй байх. Эсвэл хариуцлагаас зугатах. Ерөөсөө дагалдагч ба сургагчийн харилцааг үзэж байхад сургагч нь илүү давуу хариуцлага үүрдэг. Дагалдагч нь бол нэг хариуцлага үүрдүү гэж бид нар ярьж байсан шүү дээ. Тэгэхээр яг тэр сэтгэлгээгээр сүнсний эцэг энэ миний сүнсний эцэг юм бол бүх хариуцлага энэ дээр байх хэвээр. Би одоо сайн байх муу байх нь одоо энтэй л хамаатай. Хэрэв би буруу муу яваад байвал таа л одоо муу эцэг байгаа гэж шинж. Ямар ч хариуцлагыг өөрөө авахыг хүсдэггүй. Тийм хүмүүс болохоор зэрэг эцгээ танихгүй байх боломжтой байхгүй. Хамаг одоо хариуцлагыг сүнсний эцэг маань үүрс. Гэтэл чи энэ чинь өөрөө харилцаа маань гэрэнийх гэж яддаг учраас хоёулаа хариуцлагатай байхгүй юу? Нэг нь хүүдээ сүнсний өвөө одоо сүнсний баялагийг зүрхэнд нь суулгаж өгөх. А нөгөөтх нь тэрийг хүлээж авах. Тэвэрж хүлээж авах. Зүрхэндээ чөлөөтэй суулгаж авах. Хоёуланд нь яг ижил тэгш хариуцлага явагдав. Үүрэг оройл нь өөр боловч хариуцлага нь яг адилхан байхгүй. Бидний өөрсдийн хүүхдүүч гэсэн ялгаа биш. Бид нар бүхнийгээ зориулж байна. Мөн түншлэн тэд бас бүхнийг зориулаасаа гэж хүсдэг үстэй. Би түнд зүрхээ бүхэн одоо бүрэн зориулж байгаа шиг миний хүүхэд эргүүлээд над руу бүрэн зүрхээрээ хандаасаа. Бурхан яг адилхан ш. Би чамд бүхнийг зориуллаа. Би Есүсийг өглөө. Хэрэг тэр биднээс хүүгээ харамлаагүй юм бол хэрэгтэй бус зүйлийг өгөхгүй гэж үдэ гэж хэлж байгаа ш Паул. Тэгэхээр бурхан биднээс бүтэн зүрхийг хүсдэг. Яг л тэр өөрөө бүтэн зүрхээ өгсөн. Тэгэхээр хоёул адилхан хариуцлагатай. Гэтэл сүнсний эцгээ танихгүй байгаа хүмүүстэд болохоор тэгж бодогддгүй юм байна л да. Юу яасан хариуцлага өөрөө дуртатаа хурж иж миний сүнсний эцэг мэтг гэж ярьчих. Одоо юугаа нэхэд байгаа. Харин ч би нэхэх хэрэгтэй. Миний аав юм байгаа өстэй. Чи хангах хэрэгтэй шүү дээ. Айгу буруу сэтгэлгээ байгаа даа байхгүй. Ямар ч энэ үндсэн ойлголт ерөөсөй байхгүй. Бид нар ерөөсөө энэ хичээлийг үзээд байгаа одоо шалтгаан маань юу гэхээр бид нар гарцаагүй ойлголтуудыг авах хэрэгтэй байхгүй. Хүлээж авах хэрэгтэй шүү дээ. Дараад нь сүнсний эцгийнхээ одоо үүрэг оройл үүрэг оройлыг нь ерөөсөй ойлгодог. Энэ нь шүү дээ ерөөсөй бидний ингэдэг нөгөө төрлөх байдал маань алдагдаад ирэхээр яг юм болж байгаа юм. Бид нар нэг төрлөх эцгээ хүртэл одоо энэ миний аав гэдэг утгаараа ямар үүрэг оройлтой юм бэ гэдгийг нь огт мдээгүй өссөн. Э монголчууд ярьдаг ш. За одоо болоо чамайг одоо те хөлий чин дөрөөнд үргэлээ, гарын чин ганцганд үргэлээ, чамайг мөр бүтэн байлглаа, чамайг гидэс затглан байлглаа. Одоо чи минь өөрөө амьдр гэдэг. Гэтэл эцгийн үүрэг оройл бол зүгээр мөрөнд нь ховтос өмсгөл амрууны хоол хийгээл жоохон том болгоод хөлийн дөрөөнд үргэлээ. Одоо дөрөө гэж ярихгүй л байх л даа. Хөлийг нь хаазанд нь үргэлээ, гартан дөлгөр атгуулж өгөөл одоо болоо гэж болохгүй байхгүй. Тэгэхээр ойлголт ерөөс байхгүй тэр тал. Одоо аав хүн ямар үүрэг оройлтой юм бөө мэт. А ээж бол яг хөө ээжийг хараад байхад бол намайг гуцлаад угаагаад хэр мэрийн мань угаагаад байх юм шиг. Туйлын аминч тэгээ туйлын одоо бэртгэгчин шинжтэй одоо амьдраад сурцсан уусууд яах нь вэ? Ийм л ойлголт. Тэр ойлголт нь өөрийг нь ерөөсө барьчаад байгаа байхгүй даа. Тэр ойлголтөд эвдэж чадахгүй байгаа учраас сүнсний эцгийг бол таних боломжгүй болчихдог. За тэгэхээр одоо бид нар яах ёстой вэ? Сүнсний хүү маань өөрөө хүү болж амьдарч сурах ёстой болчихж байгаа юм. Би яаж хүү байж сурах вэ? Би яаж хүү байж сурах вэ? Бид нар одоо ч гэсэн амьдрал дээр эцэг их байхыг сурч л яваа хүмүүс. Өө цаа болчлоо. Би ч одоо амар ээж болчлоо гэж би хэлж чадахгүй. Би сурж явна. Зүгээр одоо нөгөө анхан шатны дунд шатны одоо нөгөө гүнзгийрсэн гэдгийнх нь хаана нь яваа вэ гэдэг чинь л байгаад байгаа болохоос түнчлэн хүү бас
хүү болохыг сурдаг. Яаж сурдаг вэ гэхээр мэдээж аавтайгаа хамт байснараа сурна шүү дээ. Хамт амьдарч байснараа, хамт алхаж байснараа сурна. Ингийн тулд яах вэ? Одоо бүгдээрээ орон гэрээ хаяад одоо сүнснийхээ хүүхдүүдтэй нэг гэрт орж амьдрах уу гэвэл үгүй. Хамт амьдрна гэдэг чинь хамт алхна гэсэн үг. Хамт алхна гэдэг чинь бодол, санаа, зүрх сэтгэл дотор байгаа зүйл дотор алхна гэсэн үг. Бид нар жишээлбэл одоо би жишээлбэл отгороо хамгийн сүүл хизээ ярьсан бай. Одоо мэдхгүй санахгүй байна. Ова хэд хоногийн өмнө ах шүү, тий? Ова хэд хоногийн өмнө ярьсан. Зарим хүн бодохтаа ингээл өдөр болгон яриад ингээл өдөр болгон уулзаад байвал амар харилцаад байх юм шиг боддог. Би танд нэг юм хэлий заая. Ариун сүнсний танилт байхгүй бол та өдөржин шүнжин өглөөжин өдөржин оройжин шүнжингөө юм яриад тэр хүнийг танихгүй. Хэрэгсэ дандаа ингээл хамт байгаад юм яриад исэн бусын юм ярьснараа та танихгүй байхгүй. Зүгээр яасан байх нь хоёр эмэгтэй суугаад өдөр шүнгүй чалчсан байх нь шүү дээ. Харин хамт алхаад эхлэвэл бид нар утас аль байна уу гэхдээ бид нар шууд мэдэрнэ. За энэ яа харахгүй нэг юм болчлоо. Үгүй яриагүй байхад нь бүр. Эсвэл нүдийг нь хараад. Эсвэл зүгээр чимээгүй болоход нь. Зүгээр бидний сүнсэнд тохиолд ажиллаж эхэлнэ. Сайн байна муу байна уулзах хэрэгтэй байгаад байгаа юм байна. Нэг юм болж байна, нэг юм болохгүй байна. Эсвэл бүх юм ингэж явагдаж штэ. Тэгэхээр хамт алхна гэдэг бол ариун сүнс. Сүнсний эцэг сүнсний хүүхэд ариун сүнс. Хамт алхаж байгаа алхаа байхгүй. Тэгэхээр энийг бид нэг буруу ойлгох шаардлагагүй. Цөмөр ястаа ингээл баян уулзъя гэл ингээл. Баян уулздаг тийм үе бидэнд байлаа. Өөр сүмд байхдаач баян уулздаг тийм үе байлаа. Гэтэ баян уулзах нь байдлыг дээрдүүлээд идэг бол биш байгаа байхгүй. Харин юу бидний холбоод байна? Тэр холбоос ч л ажиллана гэсэн. Тийм учраас бид нар уулзахгүй жагт нэг уулзахад л бид нар зүрхэн доторхоо ингэж ярихад бид нар түүнтэй хамт алхснаа мэддэг. Би түүнтэй хамт алхсан, Дари түүнтэй хамт алхсан. Тэгэхээр яах нь байх нь бид хоёр хамт алхсан болчихж байгаа байхгүй юу? Тийм биз дээ. А үүний нөгөө тал руу нь хэлбиж бас болохгүй. Гүй Дари чи яагаад над руу уцахгүй сар болчихо? Гүй тантай би сүнсээр алхаал байгаа шүү дээ угаасаа. Би бурхантай алхаал, та бурхантай алхаал болоо л байгаа шүү. Бүр ингэж харилцаа тасраад алга болох хэмжээнд очиж болохгүй байхгүй юу? Ийм их тийм одоо нарийн мэдрэмжтэй одоо тийм харилцаа л гэж би хэлэх гээд байгаа юм л та. Заавал ийм байвал сайжрна, тийм байвал муужрна гэсэн юм бол биш. Эхнэр нөхөр хоёр ч гэсэн ялгаагүй ш. Өдөр чинь шинж хамт байгаа ш. Гэтэл би өөнийхөө зүрх рүү өнгийж харахгүй гэж болно ш. Тэ? Остохгүй хажууд нэг хүн амьд хүн байгаа л байдаг. Энэ итээр үнэхээр нэг юм а гэж хэлж болохгүй байж болно ш. А харин үнэхээр одоо бүр нэг болсон зүрхэн дотор. Бүр нэг болчихсон. Тэгэхээр эн чи биесүүд хоорондоо ой хэл хэр ойл хол ойр байгаагаас хамаарахгүй болд юмаа л гэж хэлэх гээд байна. За, тэгэхээр хүүн байхыг сурах ёстой. Тэхийн тулд би одоо энийг бичсэн байгаа. Энэ бол 3 дахь орцч оронд орж ирж байгаа юм. Та хүү байж амьдрч сурахын тулд зүрхээ хамгаалах ёстой. Зүрхийг одоо Библи бидэнд хэлдэг штэ сургаалт үз. Чи юуны төрөнд зүрхээ хамгаал. Тэндээс чинь амьдралын бүхий л асуудлууд урсан гардаг юм аа, урган гардаг юм аа, улбаалан гардаг юм аа одоо. Монгол Библи дээр болохоор зүрхээ юуны төрөнд хамгаал, тэндээс амийн болгууд гардаг гэдэг. Амьдралын асуудал бүх асуудал гэж байгаа юм. Тэр бидний зүрх хамгаалагдах ёстой юм. Библиэлд зөндө бичсэн байна. Би ин артт нь ишлэгийг нь бичээд өгсөн. Жишээлбэл зүрхээ ёрын муугаас хамгаалаа гэж. Матай номын 15:18-19-ийг цөмөр жишээ болгоо хараадах л да. Матай номын 15-ыг харъя. 15:18-19. Харин амнаас гарах зүйл зүрхнээс гарч. Тэдгээр нь хүнийг бодзралдаг. Зүрхнээс хорон муу бодол, аллаг, завхаарл, садар самуу, хулгай, худал гэрчлэл, гүтгэлэг зэрэг нь гардаг. Эдгээр нь хүнийг бодзралдаг. Харин гараа эдэлгүй угаах нь хүнийг бодзралдаг гэж Иесус хэлсэн маа. Тэгэхээр ёрын муу гэдэг нь энэ байгаад байгаа байхгүй. Зүрхэндээ ийм юм байвал даруй ариун сүнсэнд хандаж энийг гаргаж хайх ёстой.
Миний зүрхэнд дотор ийм юм байна. Миний зүрхэнд та нар одоо мэдээж бурхантай хамт алхаж байхад хардаг л байгаа шүү дээ. Өөрийн чинь дотор юу нутгалж байгааг тийм ээ. Тэгээд бурхан минь энэ үнэхээр жигшмээр юм, энэ надаас үнэхээр авагдсан байгаасэ гэж би хүсэж байна. Та энийг надаас аваач. Дараад нь ёс бус үгсээс бид нар өөрсдийн зүрхийг хамгаалах ёстой. Ёс бус үгсээс. Харъя л да. Энэ ара ёс бус үгс гэдэг мань юу хэлдэм бэ гэхээр ер нь бол тий чамайг октоосо хөгжүүлдэггүй тийм үгсийг л хэлээд байгаа. Одоо юу ч хийж болно шүү дээ, буруутгал байж болно, гологдол байж болно, зүгээр хэрэгтэй хэрэггүй сул үгсүүд байж болно. Ийм үгс зүрхэнд мань аль хэзээ нөгөө үндслэгдсэн байдаг аахгүй юу? Тэгээ савл хийвэл үсэрч гарч ирээд идэв. Тэр энийг л бид нар зогсох хэрэгтэй. Одоо бид нар ч гэжтэй одоо ариун сүнсэнд бид нар хандж ярих хэвэл та ариун сүнсээ миний зүрхийг үнэхээр энэ зүйлээс та цэвэрлж өгөөч. Би дахиж амнаасаа ийм юм гаргамааргүй байна. Зарим хүмүүс айгүй итгэлгүй ярьдээ ш. Чи тэ энийг хийж чадах уу? Чадна гэдгээ мэдээд байгаа мөртлөө. Яа на тэгтэл чадахгүй бол яах вэ? Тэ нөө илэрхийлэхдээ айгүй итгэл муутай. Гэхдээ уул нь бол би чадаал гэдэг л да. Гэхдээ би бас яг мэдхгүй байна. Айгүй олон санаа цаана байгаа. Чадна гэж хэлдэг чадахгүй бол би шараа болно. Чадна гэж хэлдэг чадахгүй бол энэ надаа мөнгө өгөхгүй. Хариуцлагаас зугтах одоо тий ямар дим итгэлгүй, дим эргэлзээтэй тийм байдлууд нэр гарч ирж байгаа. Тэгэхээр энэ биднийг хөгжүүлэхгүй, энэ биднийг барьж байгуулахгүй байхгүй. Ийм үгс бидний зүрхэнд нутгалдаг байна л да. Дараагийнх нь гүжүүд байдал гэж. Гүжүүд байдал гэдэг нь ерөөс хатуу. Ерөөс одоо израилчуудыг бурхан хөшин хүзүүтэй. Та нарын хүзүү чинь хөшин, дух чинь хүрэл юм а гэж хэлсэн. Ерөөс гүлийцэн ерөөс бүр ерөөс. Тэгээ хүзүү хичнээн гүжүүд байх тусмаа унахтаа хугарах нь амархан байдаг гэж байна. Амар гүжүүд өөрийнхөө таг зүтгэл ингээд ерөөс ингээд одоо тэрслүү байдал байхгүй. Тэгэхээр одоо шил сүнсний эцэг чиний дургуй хүргэсэн юм хэлж болно. Чиний дургуй юм дандаа дуртай юм чинь ярихын тулд сүнсний эцэг гарч ирэв шүү дээ. Ер нь болжгүй л дургуй юм чинь л ярих гэж гарч ирсэн байгаа байхгүй юу? Яа тэгэл чиний зүрхийг одоо хурцлж хэлбэржүүлэх нь сүнсний эцгийн үнэхээр одоо нэгүүлсэл нь учраас. Тим үед нь битий гүжүүд байгаарай л гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Бид нар би бурханд бол нээлттэй харин танд бол өстой үгүй гэх боломжгүй байхгүй. Бид нар бурханд ямар нээлттэй байдгүй сүнсний эцэгтэй дүдэж нээл нээлттэй байх хэрэгтэй. А Филипп пастор ч гэсэндэ бачаарлын төрт дургу юм хэлж болно. Юу хүсэж хэлэх ёстой, зөвлөх ёстой гэж хэлж ин тэрийг л хэлж тэр хүн чинь. Харин тэрийг ямар ч гүжүүд зүрхгүйгээр хүлээж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр миний дотор ямар нэгэн гүжүүд байдал байвал бид нар энэс шууд татгалзаж яах хэрэгтэй. Энийг авч хаяхыг бүр хүсэх хэрэгтэй байхгүй юу? Энэ нь биднүүсийг одоо зүрхээ цэвэр байлгаж хамгаалахад сургаж байгаа. Өөрөөр хэлбэл сүнсний хүү байхыг сурна гэсэн үг. Дараагийнх нь ухаангүй байхаас гэж байгаа юм. Ухаангүй гэдэг нь одоо юу гэсэн үг вэ? Эрүүл ухаантай биш. Одоо шашинчдсан хит сүнслэг одоо тийм зовлонтой хүмүүс идэв шүү дээ одоо тийм тэгэл бүр ингээл амар хийсүр одоо юун дээр ч амьдраад байгаа нь мэддэхгүй юм одоо хүндлэнгийн зүгээр итгэдэггүй хүн арах юм бол галзуу солиотой юм уу да гэмээр тийм хүмүүс байдэн шүү дээ. Тэгэл зүү зүгээр юм ярьж байгаа л тэрийгээ заавал ингээл чөтгөр шулам руу оруулаад ингээл хэвээр сатан ингээл хэвээр талханд очилж ийсэн чинь хэвээр шуу сатан над руу дайрж байгаа байхгүй тэр нь сатан биш зүгээр л очрын урд дөр нэг хүн л орсон л байгаа байхгүй юу. Яста сатанстай яг дүрээрээ байгаад байгаа байхгүй юу? Амар нүүдэн явж байгаа архи утсан байж л дээ одоо. Тэгэхээр бид нэр эрүүл ухаантай байх хэрэгтэй. Эрүүл саруул ухаантай. Филипп пастор нэг удаа зааж ирсэн шүү дээ бид нарт ярьж ирсэн. Заримдаа юмс зүгээр тохиолддог юм аа. Чи болгоомжгүй байснаас болоод юмд бүдрээд унцдгийн тэрэнд чинь заавал тэрийг ингээд мөнхийн устай холбохгүй эсвэл одоо ингээд диаволтай холбохгүй Иесусийн загалмай ажилтай холбохгүй ингээд байх шаардлагагүй гэж эрүүлвэ. Логик бай гэж байгаа байхгүй юу? Дараагийнх нь хоёр нүур гаргахаас үргэлж болгоомжлох хэвээр юм аа. Хоёр нүур гаргахаас
Энэ одоо бид нар энэ ийм энийг олбор жигших хэвээр. Хүн жигшүүл хийж чадна. Хоёр нүр гарахта дуртай байх юм бол одоо яах чарах байхгүй. Бүр тэгээ сурцсан хүн биш. Намайг харахаараа нэг өөр болол, ээгийг харахаараа нэг өөр болол, мөнх хоёрыг харахаараа нэг өөр болол, амар олон багтай. Тэгэхээр ариун сүнс биднүүсийг бүр манаад, бидний зүрхийг бүр манаад. Яагаад тэгэл дуулал нам дээр хэлэхдээ юу гэж хэлдэг вэ гэхээр эзэн чиний сэтгэлийг сахинаа гэж хэлсэн байдаг байхгүй. Тэгэхээр миний сэтгэлийг сахидаг тэр эзэн, тэр ариун сүнс намайг хоёр нүур гаргаж яхад үнэхээр илчлээд илрүүлээд энэ хоёр нүүртэй байдлаас намайг үнэхээр аварч чөлөөлөх болтгоо. Бид нар бие биенээ зүгээр нэг тийм баггүй л баймаар байна л да. Баггүй амьдраа сурчмаар байгаа байхгүй. Зарим хүн бол үзэн ядаад баг энэ хоёр нүур гаргаад байгаа үзэн ядаад байгаа мөртлөө нөгөө дэндүү амьдраа твшсэн учраас ингээд салж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр ариун сүнс бидэнд үнэхээр туслана. Тэгхийн бол бид нар яах нь сүнсний сайн хүү байж чадах нь. Тэгээ дараагийнх нь мэдээж итгэлгүй байдлаас шунлаас. Одоо би түрүүн та нарт ярьсан шүү дээ. Ганцхан сүнсний автаа байх юм уу? Тэгээ хоёртой байж болохгүй юм уу? Энэ бас шунал буруу хэлбэрийн шунал байхгүй юу? Эртнийн хамаг хүчтэй хүмүүсийг одоо өөрийнхөө сүнсний эцэг болгоод тэгээ яах вэ? Амар одоо өөрөө бүр тэднээс мундаг хүн л болж гарч ирэх нь л дээ. Эсвэл ингээд сүнсний эцэгтэйгээ алхачихсанаа нэг жоохон сул дараа байдлыг нь харангуйтаа шууд дург нь хүрээл. Эгүй эгүй. Би ийм сул дараа л бистэ ийм гэж юу гэсэн бодоогүй би өөр сүнсний эцэгтэй баймаар байна. Би нэг тийм эмгтээтэ таарч ирсэн. Тэр эмгтээ бол өөрөө үрж ирээд намайг би та миний сүнсний эцэг болооч. Би тэггүй гоо наадхач яг ингэж шийддэг юм аа. Тийм болохоор энэ яриага орхиод зүгээр хамт алхъя. Тэгэл төд удлгүй тэр эмгтээ намайг уучиж чадахгүй гэдгийг хэлсэн шүү. Үгүй нам би бүр бурханд үнэхээр талархаж байсан. Би ямар азар тэр үе сэтгэл хөдлөл. Тэгээ би чинь сүнсний эцэг болчих гээг юм бэ. Тэгэхээр сүнсний эцэг сүнсний хүү гэдэг чинь цусны гэрээгээр холбогдсон хүмүүс шин. Христийн цус урсаад тэр гэрээ ажиллагаанд орсон байхгүй. Тэгэхээр штэ сүнсний эцгээсээ бид нар буцах газар байхгүй. Солих арга байхгүй. Дээр нэмж хин нэгнийг авах хэрэг байхгүй. А бас за яах вэ гэж запасанд нэг сүнсний эцэг хадгалах боломж байхгүй. Гэрээ байхгүй юм чи. Бид нар нэг нөхөртэй байна, бид нар нэг эхнэртэй байна. Запас эхнэр, запас нөхөр бид нарт л тийм ойлголт байхгүй. Бидний үгсийн сан тийм байхгүй. Яа гэвэл цусан гэрээ. Энэ гэрээг ажиллагаанд оруулаханд бол Есүсийн цус урсах хэрэгтэй байсан байхгүй. Тэгэд урссан. Тэгээ гэрээ ажиллагаанд орсон. Тэгэхээр бидний шуналтай байдал энэ метр илэрнэ гэж байгаа шүү. Тэгвэл шунал гэхээр зүгээр л нэг амар олон хувцастай, мовцастай болох тухайч биш. Сүнсний юмд буруу шунах. Тэг ийм зүйлээс бурхан биднийг бас цэвэрлэх ёстой. Угаач. Ийм юм миний дотор байна, бурхан минь. Итгэлгүй байдал миний дотор байна. Бурханд итгэлгүйгээр таалагдах боломжгүй. Бурханд биш үү? Харагдахгүй юмсад итгэдэггүй хүн таалагдахгүй. А харагдахгүй ч гэсэн итгэдэг хүн бурханд таалагддаг. Тэгээ бурхан тэр хүнийг шагнадаг гэж байгаа шүү. Иврэ номон дээр тэгж хэлсэн байгаа. Дараагийнх нь бид нар зүрхээ гим нүглээс хамгаалах хэрэгтэй юм аа. Бид нар гимийг туршиж үзэх ямар ч шаардлагагүй. Гайгүй ээлгүүд энийг оролдоод үзчихдээ юм уу? Зарим хүн тэгж ярьдаг шв. Би бүр ингээд бүр янзын үзээд тэр нэг бөөдөр бүр очиад өөрийгөө бүр үзүүллээ. Гэхдээ чи яаж байгаа юм хэрэг? Яг ямар байдгийг янзын үзээ. Ариун сүнстэй. Ариун сүнсний яг хилж байгаагаар хилж нэ эсвэл эсэргээр байна уу? Эсвэл намайг ариун сүнстэй гэдгийг таних нүггүй юу? Зүгээр л үзэх гэсэн юм. Харанхуй чин тоглоом биш. Хангалттай хүчтэй биш л та ерөөсө тоглох хэрэггүй. Ар галаас өөрийгөө бүрэн хамгаалсан баг өмсөөд бэлэн мэлэг нь өмссөн бол гал гаргаж тоглож болно. Гэхдээ гал командын ажилчид хүртэл галаар тоглодгоо байхгүй. Очиж буших унтраад. Тэгэхээр бид нар ямар нэгэн гим нүглээс өөрсдөө хол байлах хэрэгтэй. Айгүй хол байлах хэрэгтэй. Бүр асар зайтай байх хэрэгтэй бид нараас. Тэгжээж бидний зүрх сэтгэл маань одоо бид нар ариун амьдралыг бид нар сонгоцсон байна.
ариун амьдралыг сонгоцсон гэдэг чинь унтраачих. Ариун амьдралыг сонгоцсон гэдэг чинь өдөр тутмын одоо энэ алхаагаараа бидний амьдрал, бидний зүрх сэтгэл, оюун санаа чинь ариусж үйдэг байхгүй. Ганцхан бид нар энэ бүхнээс л татгалзах хэрэгтэй. Дараад нь хар санаа. Хар санаа гэдэг маань одоо ер нь хар санаатай христчд бол ховрол доо. Гэхдээ хар санаа гэж би яг юу хэлээд байна гэхээр бүр урвуу бодол санаатай. Бүр юмыг ингэ заавал хараар нь эргүүлдэг гэм бодол санаатай хүмүүс байдаг ш. Гэхдээ тэгэл яг тэхүү аа мэдхгүй наад чи ингэчих байхаа гэж заавал тэр чинь эргүүлж аваачаад ийм хар буруу сэтл рүү аваачиж байдаг. Тийм юм бидний зүрх сэтгэлд нутаглах хэрэггүй гэж. Дараад нь бид нар мэдлэггүй байдлаас зүрх сэтгэлээ хамгаалах хэрэгтэй. Энэ бүхэн байна штэ. Бидний зүрхэнд байхгүй гэж болно. Байхгүй бол маш сайн. Тэгвэл бүр улам л хол болгоол гэсэн. Оруулж болохгүй л байхгүй да. Мэдлэггүй байдлаас бид нар одоо өнөөдөр одоо шин мэдлэгт сурч байна. Өнөөдөр эцэг хүүгийн харилцаа гэдэг тэр гайхалтай мэдлэгийн одоо амийн уснаас бид нар ууж штэ. Ингэснээрээ бид нар яах вэ? Мэдэж авсан учраас сөнөхгүй гэсэн. Мэдэж авсан учраас бид нар амьдрна гэсэн. Бид нар мэдэж аваад амьдрсан учраас бид нар альва хараалаас ангид байна гэсэн. Бурхны нүур үргэлж бид нар руу тусна гэсэн. Дараад нь би энд багтаагүй учраас тэгээ би та нарт зүгээр хэлээд өгч. Дараагийнх нь болохоор энэ мэдлэггүй байдлаа би нэг юм нэмэт хэлчихэ. Мэдлэггүй байдал нь бас юу орж ирж байна гэхээр хинэггүй байдал орж ирж байгаа шүү. Хинэггүй хаанг. Хотын сүмийн удирдахч нараа. Бид нар биш үү? Маш их зүйлийг мэддэг болсон. Бид нар хэн бүхний хурч очиагүй тэр оргилууд дээр бид нар гарсан. Бид нар олон илчлэлтүүд, олон ойлголтуудыг хүлээж авсан. Бид нар маш их өөрчлөлтөнд дундуур алхаж ява. Бид нар олон зүйлээс шилжиж гарч ирсэн. Тэгсэн ч бид нар ханах ёсгүй байхгүй. Хайнг болж болохгүй. Аа тий би мэдэн ш. Угаасаа мэднэ. Манай сүм бол мэдэн ш. Үгүй. Тийм л учраас бид нар одоо нөгөө эрдэмтэй хүн дүлгөн их ус одоо ямар байдаг гэлээ. Эрдэмтэй хүн даруй их мөрөн дүлгөн яг үнэ. Тийм байх шээ. За энэ айгүй чухал. Энэ ганцхан юм мэдхгүй байх биш. Энэ бүр зүгээр тийм мэдхгүй байгаагаараа бүр эрдэтсэн тий. Мэдэх шаардлагагүй гэж бодсон байхгүй. Дараагийнх нь дараагийнх нь болохоор альва төрлийн хуурам эхлэлтээс зүрх сэтгэлээ хамгаалах хэрэгтэй. Альва төрлийн хуурам эхлэлтээс энэ их чухал юм байгаа юм аа. Манай сүмд нэг эмэгтэй явж ирсэн юм. Тэгээд тэр эмэгтэй нэг жижигхэн асуудлаас болоод манай сүмээс явлаа. Тэгсэн чинь тэр эмэгтэй яв үнэн хэрэгтэй бол тэр асуудлаас ч болоогүй. Харин аль хэзээний хин нэгний дуу хоолонд мэхлэгдсэн л байсан байна. Хууртагдсан. Бид нэг ингэ явж байхад ямар ч сувг орж ирж болно. Ямар ч долгион биднэл орж ирж болно. Тэгээ бид нарыг мэхэлж олно. Одоо орчин үеийн хуурам мэхлэлт чинь ер нь их сайхан хувтастай, их сайхан өмсгөлтэй, их сайхан царай зүстэй одоо ийм янзын болцсон шүү дээ. Одоо сэтгэл татан болцсон байхгүй. Учир бид нар сүнсний ялгах чадвар сонор сэрэмж гэдэг юм бол аюу чухал. Тийм л учраас бид нар сүнсний эцэгтэй байгаад талархах хэрэгтэй. Бид нар лавлаж баталгаажуулдаг нийгэм бидэн дээр байгаад талархах хэрэгтэй. Аливаа төрлийн хуурам эхэлтээс дараад нь бид нар өштэй зүрх сэтгэлээ хорслоос үнэхээр хамгаалах хэрэгтэй. Ээдтэй хин нэгэнд хорсоод хорсол дотроо хөвдсөн байх вэ? Петр бүр юу гэж хэлдэг вэ? Хорссон хүн хорслынхаа гашуун усыг гадагшин цацдсан юм а гэж хэлсэн байна шээ. Тэгээ олон хүмүүсийг одоо халдварлуулж идэг. Хорсол бидний дотор байх вэ? Хорсол бүр нэг тий бүр 100 утсан нэг тийм мартаж өгдгөө нэг тийм. Дараад нь бид нар зүрх сэтгэлээ хүчрхийллээс хамгаалах хэрэгтэй. Би түрүүн та нарт хэлсэн тий.
Бидний бурхан биднийг биднэрт хичнээн хайртай байлаа гэдээ бидний хүчээр өөрлөгөө эргүүлдэг вэ гэж. Альва төрлийн хүчирхийллээс бид нар зүрх сэтгэлээ хамгаалах хэрэгтэй. Хэдийгээр бид нар чадах байсан ч гэсэн. Хэдийгээр бид нар тэр эрхэн байсан ч гэсэн. Бид нэр татгалзаж тэр хүчирхийллээс үнэхээр өөрсдөө хол ойлгосон. Бид нар нэг л зүйл дээр маш хүчирхийлдэг байх хэрэгтэй. Хаанчлал. Энэ дотор бол бид нар үнэхээр хүчтэй байх хэрэгтэй. Бид нар хүч хэрглээд урагшаага төрөх ёстой. Тэгээд нураах ёстой юмнуудыг бол бид нар үнэхээр хайр гамгүйгээр хүчирхийлээд бүр нураагаад цаашаа гарах хэрэгтэй байхгүй юу? Харанхуй хаанчлыг бол бид нар ингээл хүчирхийлж болохгүй ээ гэж байлгаад иж болохгүй шүү дээ. Харанхуй хаанчлын альва илэрлийг бид нар зүгээр хүч төрн нурааж авах хэрэгтэй байхгүй юу? Дараад нь зүрх сэтгэлээ юунаас хамгаалах хэрэгтэй вэ гэхээр тэнэг байхаас. За. Тэнэг байна гэдэг чинь юу вэ гэхээр маш энгийн. Мэдээд байгаа мөртлөө хийхгүй байхыг л тэнэг гэж байна шүү дээ. Бурхан бол тэгж харддаг байхгүй юу? За чи үнний замыг мэдлээ. Үнний замыг сурлаа. Үнний замаар амьдрдаг хүмүүсийн дунд амьдрлаа. Тэгсэн мөртлөө өөрөө амьдрдаг. Чи ямар тэнэг хүн бэ? Мунхаг. Библи хэлэхдээ мунхаг гэсэн ма. Тэгэхээр энэ мунхаглыг хэлж байгаа шүү. Дараагийн нэг зүйл нь болохоор зүрхээ хатуурхаас бид нар хамгаалах хэрэгтэй. Зүрх ерөөс хатуурж болохгүй. Ард түмээ. Хатуурна гэдэг чинь бүр ингээл Есүс Матай номон дээр уулан дээрх сургаалдаа хэлсэн ш. Чи мууг муугаар битээ хариулаа. Мууг сайнаар хариул гэж байна ш. Хатуурсан зүрх сэтгэлтэй нэгний өдөс зөөлн зүрх сэтгэлээр хандаа гэж. Хатуур зүрх сэтгэлтэй байхаас өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Марк номын 6-гийн 52 гэж бичээд авчих. Би танд нэр ишлэгийг нөгөөгүй шүү дээ, тийм ээ. Хүчирхийллээс хамгаалах гэдэг дээр сургаалт үгс 24:2. Хүчирхийллээс хамгаалах. Мунхаглаас зүрх сэтгэлээ хамгаал гэдэг дээр сургаалт үгс 28:26. Сургаалт үгс 28:26 мунхаглаас зүрх сэтгэлээ хамгаалаа. Сайн хүү бай гэвэл. Хорслоос гэдэг дээр нү. За хорслоос нь хэлээд үгүй. Сургаалт үгс 14:10. Ухаангүй байхаас гэдэг би хэлээгүй. Ухаангүй байхаас энэ номлогчийн үгсийн 9:3. Тийм дээд гэнэ адилхан. Зүрх сэтгэлээ хатуурхаас хамгаал гэж байгаа тийм. Марк 6-гийн 52. Хатуурх бол ер нь юунаас эхэлдэг вэ гэхээр уучлахгүй байхаас эхэлдэйн да ер нь бол. Уучламааргүй байна. Намайг тэр тэгсэн. Тэгэхээр миний бүр дургу үрээд байх гэж өөрийгөө улам одоо ингэж гатууруулах тийм. За дараад нь энэ бол ястаа үнэхээр Христэд итгэгчдийн дунд хорт хавдар болцсон нэг юм өвчин байна. Энэ бол бардамнал юм а. Зүрх сэтгэлээ альва бардамналаас хамгаалах хэрэгтэй бид нар. Сургаалт үгс 16:5. 28:25. Оо энэ бол одоо Библиэр дүүрэн байгаа дөө. Бардам байх. За. Хотын сүмийн удирдагч нар, хотын сүмд хамааралтай хүмүүс бол ирээдүйд бүр өшөө улам даруй болж алхах хэвээр. Яг л биднийг маш их хүчрэхэг ажиллагаанууд угтаж байгаа, биднийг маш их том амжилтууд угтаж байгаа, маш олон ялалтууд биднийг тосоо зогсож байгаа. Бид нар гарах тоолонд бол даруй байдлын гоёмсог нөмөргийг л нөмөрөх хэвээр юм байна. Яг л энэ бүхэн нэг бид нар нэгүүлсээр л олж авч байгаа шүү дээ. Бурхан чухам нэгүүлсэн учраас бид нарт нээж өгч байгаа байхгүй. Дараад нь өөрсдийнхөө зүрх сэтгэлийг Бурханаас холдуулахаас хамгаалах хэрэгтэй. Бурханаас эргүүлэхээс хамгаал. Эргүүлэхээс. Марк 7:6.
Марк 7-ийн 6, Еврей 3-ийн 10. Өөрсдийнхөө зүрх сэтгэлийг бурханд эргэлцэхээс хамгаал. Эргэлцэх, бурханд эргэлцэх. Бурханд эргэлцэх. Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр та нар эцэгт итгэ, мөн надад итгэ. Зүрхээ бүү зовоо гэж хэлсэн мөн. Битгий эргэлц, ер нь эргэлцээ бол ерөөс үнэн гэж тэр эргэлзэн дотор байдгүй та. Эргэлзээ бол тэр чигээр мэхлэн шүү дээ. Та үнэхээр бурхан минь ээ. Миний итгэдэггүй дүүг аварч өгнө гэдэгт би итгэж байна. Тэгтээ л итгэж өгөхгүй байна. Тэгтээ яг дэ итгэж байна, итгэж байна бас итгэхгүй ч гэж болохгүй. Тэгтээ л нэг л итгэл төрөхгүй л байгаа юм да. Энийг одоо итгэл гэж нэрлэхэд хэцүү одоо тий. Бас итгэхгүй байх гээд итгэж байгаа шиг. Тэр бурхан энийг юу гэж хэлдэг вэ? Итгэлгүй байлаа л гэж хэлдэг. Иннээс бид нар хол байх хэвээр зүрхээ хол байлгаа гэж тийм ээ. Зүрхэндээ бид нар тушаах хэвээр Давид тушааж ирснийг бид нар мэдэн шүү. Эй, зүрх минь ээ, хээ, сэтгэл минь ээ, эзнийг магтаа. Чи зүгээр л эзнийг магт. Үймрээд байх юм байхгүй эзнийг магт. Эргэлзээд байх юм байхгүй эзнийг магт. Ээ, зүрхэндээ тушаах хэвээр байхгүй. Дараад нь ариун сүнсэнд худал ярихаас бид нар зүрх сэтгэлээ хамгаалнаа. Ариун сүнсэнд худал яриад явах үед бид нэр үннээс сүнсэнд худал ярина гэж гэдэг ч одоо ерөөс айгүй юм штэ. Үннээс сүнсэнд бид нар үннийг л ярина. Бид нар үннээс сүнсэнд худал ярьж байгаагаа мэддэггүй байхгүй юу? 10-р жилийн өмнө бид нар Библийн сургуульд оюутан байж ирсэн. Ээгийн санаж нүгэ шээлийн өгш хичээл зааж ирсэн. Тэгээ тэр өдөр бурхан эцгийн зүрх сэтгэлийг ярьж ирсэн. Тэгээ би бурхан дөрөөсөө хүлэн зөвшөрдөг байсан нэг зүйлийг тэр өдөр яг өмнө хүлэн зөвшөрсөн. Анг бүхлээрээ ариун сүнсний оршиход бүрэн автсан. Бүгд уйлах нь уйлаад, суух нь суугаад бүр аюул болсон л тоо. Хичээл зааж исэн багш хүртэл бүр өөрөө шоконд ороод өөрөө ирэхгүй ариун сүнсэнд одоо хичээлийн цагаа өглөө шүү дээ. Ариун сүнс минь та өдөр да гэд. Тэр юу байсан бэхээр би бурханд маш их гомдсон байсан. Миний хүсэдсэн нэг зүйлийг хийгээгүй хүн төлөө. Гэхдээ би гомдсон гэдгийгэ гомдоогүй гэж худлаа ярьдаг байсан. Бурханд гомдно гэж юу хийдгийг гомдоогүй. Гэхдээ би гомдсон байсан баггүй. Тэгэхээр ариун сүнс биднээтэй ажиллах нь ийм сайхан л да. Одоо бол би ичихгүй ярьж байна. Тэр үед бол ичээд үхэн штэ. Гэхдээ бурхан намайг тэр үед одоо үннээ хэлээч зүгээр үннээ хэл гэж яхад намайг энэ худлаас чөлөөлж исэн баг. Тэгэхээр бид нар өөрийн мэдлгүйгээр ариун сүнсэнд худлаа ярьсан байдаг. Гэхдээ ямар сайн сэтгэлтэй байх нь намаагүй штэ. Тэгээд заавал ариун сүнс энийгээ заавал одоо бүр янзалж салдаг байхгүй. Ялангуяа бид нараас бол өдөрдөгч нар бол заавал ариун сүнстэй зүг болонд нь зүгээр. Гэтэ энэ бол үнэхээр таатай мэдрэмж. Энэ үнэхээр сайхан чөлөөлөлт. Тэгэхээр энэс хол байх хэвээр. Тэр хүн юм сурж шít. Аа би ингэж энэ мэтээр одоо ариун сүнсийг мэхлэх гэж оролдох боломжгүй юм байна шүү гэж сурж байгаа байхгүй. Өөрийнхөө зүрх сэтгэлийг бид нэр ингэж хамгаалж явах хэвээр. Ингээд хамгаалж зүрх сэтгэлээ эдгээрээс хамгаалаа гэдэг чинь эдгээр нь таны зүрхэнд байхгүй бол байхгүй чигээр нь байлгаарай л гэсэн үг байхгүй. Байгаа бол даруй ариун сүнсэнд өгөөд ав устгаж хайгээд. Та нар хэрэв сатаны өрх гэдэг намыг үзсэн бол тэнд маш гоё зураглал байдаг шүү. Бурхан бид нарыг алт шиг тунгаадаг. Маш хүчтэй галаар, маш халуун нөхцөл байдал дондор бид нарыг оруулдаг. Тэр нөхцөл байдал дондор орж яхад бидний зүрхэн дотор байгаа юмсууд нөгөө хүчтэй галаар төөнөхөр нөгөө алтан дотор байгаа хольцууд чинь бүгд гадаргуу дээр нь хөвж гардыг байна л да. Алт чинь өөрөө ингээд олон металлын хольцтой байдаг юм лээ шүү дээ. Тэгээд тэр нь ингээд хөвөө гараад ирдэг гинэ. Тэхийн тулд алтыг биш дээ. Жирийн галаар яадгүй гэж байхгүй. Шижиршүүлдэг. Тусад нь бүр амар хүчтэй одоо хэдэн мянган градусын галаар ингээд тунгаадаг. Тэгээ яагаад тунгаагаад байгаа юм бэ гэхээр бүх хольцыг нь дээш нь хөвж гаргаж ирэх гэдэг юм. Тэгэхээр бид нар үнэхээр аимшигтай, үнэхээр одоо бачуур мөнөцтэй байдал дундуур гарч ирж байхад бидний дотроос яах нь вэ? Янз бүрийн эсэн бусын хог нош гарч ирнэ.
Яг энэ дээр л бид нар сэтгэлээр унаад өгчдөг байхгүй юу? Тэгэхээр үнэндээ бол үгүй. Тэгээд Джон Бивер юу гэж хэлсэн бэ гэхээр яг ингээ өвөөд гараад ирэхэд одоо тэр тунгаалдж байгаа алт нь та хэвээр байя гэж өгдөө. Тунгаалдж байгаа алт бол тэрийг яаж чадахгүй байхгүй юу? А харин тунгааж байгаа нэгэндээ хэлнэ. Та намайг ариун сүнс гэдэг халбгаар энэ тохиолдолд ариун сүнс маань халбах шиг ажиллаж байгаа байхгүй юу? Ариун сүнс халбах гэсэн үг биш. Халбах шиг ажиллагаа хийх гэж байна. Халбгаар миний гадаргуу дээр хөвөөд гараад ирсэн энэ зүйлийг аваад хайчаач. Би ийм юмтай амьдрмааргүй байна. Аваатгаач энийг. Ямар жигшмээр юм бэ? Ийм балера миний дотор байсан юм уу гэхэд ариун сүнс яах нь тэрийг утгаж аваад гараад хайна. Тэр нэгч тосол гарам алтыг цуг авч хаяхгүй. Зөвхөн тэрийг л авч хаяа. Би энийг уншаад маш их сэтгэл амарсан. За би өөрөө өөрийгөө халаахгүй байх, би өөрөө өөрийгөө тунгаахгүй байх, би өөрөө өөрийгөө шигшэхгүй байх. Бүгд тэр хийж байгаа хэрэг. Шигшээл гаргачихж байгаа хэрэг. Тэгээ Петрт Иесус хэлдэж шв. Петрэ чамайг ч та улаан буудаа шиг шигшгэж энэ цаач. Шигшүүр ирж явж байна бүр. Гэтэ зүгээр шигшүүрийн дараа чи эргэж нөхдөө байрж байгуулах болно. Петр тэр үед юу шигшүүр, юу улаан буудаа бүмэд. Тэгээ Есүс чи надаас татгалцах юм байнамаа. За ёстой тийм юм байхгүй. Петр тэгж хэлж байхдаа өөртөө итгэж байсан. Харин тэр дараад нь гараад ирснийхаа дараа аа улаан буудаа гэж энийг хэлсэн юм байна. Хэрхэн ажиллагаа хийсэн? Бүх юм өнөөхөл хийсэн баа байхгүй. Тэгэхээр эдгээр зүйлсээс хол бай гэдэг чинь эдгээрээс цэвэрлээд өгсөн юм бол дахиж оруулж ирэхгүй байхад нь л үр анхаарах хэрэгтэй. А хэрэ ороод ирсэн бид нар зөндөө олон шигшүүл дундуур явж байгаа шүү дээ. Тэнд юмсууд гараад ирнэ битгий аа битгий санаа зов. Муухан харагдан дэр чи угаасаа бүр. За заримдаа бүр амарч байх ба. Арайчтэй миний дотор ийм юм байж гэн болио. Би ер нь өдөрдөгч байхаа болио ийм байлаар хүн ерөөс яаж өдөрдөгч байдгийг мэдгийнч гэх хэрэггүй. Угаасаа тэр байлаарч юм байж одоо гараад ирж одоо яах вэ? Хусаал авдаг цаг л ахгүй. Тэр зураг л надад үргэлж толгойн байнг. Би дотроос ямар нэг юм гараад ирлээ. За ариун сүнс миний ястаа авч хаяхгүй бол ястаа болох. Бушуухан аваад хаяа өтөр дарыг аваарай гэж гуйдээ ш. Тэр тийм гоё ихгүй. Тэр өөр аваад хайч. Тэгэл алга болчихно. Тэгэхээр жинхэнэ хүү байна гэдэг нь биднийг эдгээрээс зүрх сэтгэлээ хамгаалахаас хамгаалахад хүргэж байгаа юм. Зүрх сэтгэлээ. Бид нар хүү байхад сурах ёстой биз дээ. Тийм биз дээ. Аа яа тийм хүүн болоод төрсөн юм чи тэгэл ингэж явж байтал том болох байлгүй гэж болохгүй шүү. Бид нар хүүн байж сурах ёстой байхгүй. Бид нар эцгүүдээ сонсож сурах ёстой. Тэрнээс гадна бид нар зүрхээ энэ мэтийн хог шааруудаас хол байлгаж сурах ёстой байхгүй. Яагаад гэвэл ийм зүйлүүд чинь л хүний зүрхийг бохирчж байгаа шүү. Ганц нь ороход л бохирчж байгаа байхгүй. Тэгээд яг нөгөө эцэг хүүгийн харилцаа чинь хаалт үсээд зогсчихж байгаа байхгүй. Тэгээд бид нар тэр харилцааг зогсоомооргүй шүү. Бид нар үргэлжлүүлээл ямар ч одоо тийм саад байхгүйгээр юмс урсаж гаргаж идэг болмоор байгаа байхгүй.